За өнөөдрөөс Y podcast албан ёсороос эхэлж байгаа. Тэгэхээр Y гэдэг энэ нэр бол одоо яагаад гэсэн үгний утга. Тэгэхээр одоо хүүхэд болгон баг багтаа бол яагаад гэдэг асуултыг ээж аваасаа за бусад хүмүүсээс маш их асуудаг. Тийм ч учраас яагаад гэдэг асуултанд бол хариулахад одоо маш хэцүү асуулт. Тэгэхээр одоо яагаад гэдэг энэ асуултанд бас хариулахаар энэ Y гэдэг одоо подкастыг манай социал демократ залуучууд санаачилж одоо эхлүүлж байгаа. Монгол улсын их хурлын гишүүн, инновац, цахим бодлогын байнгын хорооны дарга Ним Усрын Учрал. 2003 онд их засаг лицей сургууль, 2007 онд их засаг олон улсын их сургууль, 2010 онд Их Британий Глоустершир их сургууль, Линкольн их сургуулийн Англи улсын Лондон хотын салбарт магистрийн зэрэг. 2012 онд Монгол улсын боловсролын их сургууль магистрийн зэрэг. 2013 он Орос Албаны улсын шинжлэх ухааны академийн Сибирийн салбарт докторийн зэрэг. 2020 он Их Британийн Букингемийн их сургууль магистрийн зэргийг устдас хамгаалжээ. Тэгэхээр ихний дугаараар бол бид нэр одоо Y Education буюу тагаад боловсрал гэдэг энэ сэдвийн дор бас ярилцах гэж өнөөдрийн подкастын эхний дугаар та бүхнийг бас урьсан. Тэгээ өнөөдрийн подкастын бас зочлоочноор улс их хурлын гишүүн боловсрол шинжилх ухааны сайд Инх Амглан сайд оролцож байна. Мөн манай Социал Демократ залуучдын холбооны дэд ерөнхийлөгч Уул Уурхай хүнд үйлдвэрийн дэд сайд Америкийн нэгдсэн улсын Харвард их сургуулийг төгсөгч Батнайрамдал мөн оролцож байна. За мөн өнөөдрийн подкаст маань Монгол Улсын боловсролын их сургуулийн Эрдэм шинжилгээ инновацийн газрын дарга одоо Их Британий Оксфордын их сургуульд бас доктор хамгаалсан шилэгмэ багш бас оролцож байна. За мөн өнөөдрийн подкастэд одоо Сингапурын үндэсний их сургуулийг бас төгсөгч Тэмүүлэн оролцож байна. Мөн за Монгол Улсын их сургуулийн нано технологи, нано шинжилх ухааны төвийн дарга мөн одоо Японы Токио их сургуульд бас доктор хамгаалсан ганц зөрг багш. За мөн өнөөдрийн подкастэд маань за Америкийн нэгдсэн улсын Калифорни их сургуульд бас докторийн зэргийг хамгаалсан судлаач Ариун Болд гэсэн одоо зочид оролцож боловсролын салбарын өнөөгийн байдал болоо цаашид баримтлах бодлогын талаар өөрсдийнхөө саналыг хэлсэн ийм чөлөөтэй сайхан хэлэлцүүлгийг өргнүүлээ. Тэгээ та бүхэндээ бас урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэр ер нь бид хаана байна, бид хаашаа очих уу, бид яаж очих уу, бид хинтээ очих уу, хэзээ очицсан байх уу гэдгийг тодорхойлохгүйгээр ямар ч төвшөнд зөв менежмент хийгддэггүй. Тэгэхээр боловсролын салбар яг одоо хаашаа зорж байгаа гэдэг энэ асуултыг бол зайлшгүй бас асуух ёстой байна. Тийм ч учраас Монгол Улсын засгийн газраас боловсролын багц хуулийн шинжилсэн найруулгыг өргөн мэдүүлээд одоо их хурл дээр ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь боловсролын салбар маань цаад хэрхэн хөгжиж дэвшэх вэ гэдэг талаар бас салбарын сайдын хувьд та бас бид бүхэн мэдээлэл өгөөч. За тэгээд энэ Y гэж одоо подкастад дурж одоо олцуулж байгаа гэх талархаж байгаа. Тэгээд ган зэрэг багшаас бусд нь бол залуучууд юм байна гэж харлаа. Та тэр бол дунд үеийн төлөөлөл гэж харж байгаа. Тэгээд юу гэдгийг би ягаад ингэж хэлж байгаа юм бэ гэхээр нөгөө боловсролын үе үеийн төлөөллөлүүд бас ингэж алсаж байна гэж хэлгийг үзэж байна. Бусын цэрэнгийн Инх Амглан Монгол улсын их хурлын гишүүн, боловсрол шинжлэх ухааны сайд 1987 онд Хөвсгөл аймгийн Мөрөнхот 10 жилийн 2 дугаар дунд сургууль, 1992 онд Санкт-Петербургийн их сургууль, 1996 онд Америкийн нэгдсэн улс Дакотогийн их сургууль, 2002 онд Бүгд Найрамдах Солонгос улс Хандууны их сургуулийг тус тус дүүргэжээ. Өнгөрсөн жил бид нар Монгол улсад орчин цагийн боловсрол үүсний 100 жилийн баг тэмдэглэж өнгөрөөсөн. За тэгээд одоо бол бид нар шинэ үндсэн хууль батлаад 30 жил болж байна. Тэгээд 30 жилийн хугацаанд энэ арчилт шилжсэн, зах зээлийн нийгэм шилжсэн энэ 30 жил бол монголчуудын хувьд бол хамгийн том сорилттой тулсан юм хүндхэн гэдэг юм уу? Ийм одоо он жилүүд байлаа. Тэгээд ямар ч байсан одоо нийгмийн салбар өхөн өөрсдийнхөө үүргийг бол гүйцэтгсэн. Сайн муугаар бол үүрэг гүйцэтгсэн гэж одоо дүгнэж хэлж болно. Сайнц тал байгаа. Мууч тал байгаа. Одоо ерөнхийдөө нэг юм цаг хугацааны хувьд дараагийн 100 жилийн тийм ээ Монгол улс ер нь дараагийн 100 жил ер нь яаж энэ тусгаар тогтнолоо авч явах, эдийн засгийн тусгаар тогтнолоо ер нь яаж бэхжүүлэх юм
гэдэг асуудлуудаар алсын хараа хорь тавиа бодлогоч хөрөнгөдөө бид нар батллаа. Тэгээд цааш дээр нь Монгол улсын социал демократ гэдэг одоо үзлийг дээр одоо хатуу явах хэвээр. Тэмээ ягаад гэж ярьж байгаа юм бэ гэхээр өнгөрсөн 30 жил бид нар чинь зах зээлийн нийгэмд орсон гэж ингэж яваад энд л либерал үзлээр ингэж явсан. Тэгээд өнөөдөр юм байгаа энэ ядуурлын асуудал тийм ээ 3-1 нь ядуу гэдэг үзэлд баг үндсдэг 30 жил явлаа шүү дээ. Ядуурл ажилгүйд л ерөөс 10% боосонгүй. Дандаа л 100 мянган ажилгүйдлийн асуудал яриад байдаг. Тэгээд баялаг нэг хэсэг хүмүүсийн гарт төлөрдсөн. Тэгээд нөгөө эдийн засгийн хөгжөөд байгаа эдийн засгийн 17% өсөлттэй ч байсан эдийн засгчтай нэг үед л тийм ээ. Тэгээд одоо ингээд эдийн засгийн өсөөд нийгмийн баялаг бас тодорхой хэмжээнд тохиолдож гисэн гээд нөгөө Gini коэффициент гэж ярьдаг баялаг осны ялгаа одоо их айхтар тийм юм болж байна шүү дээ. Нэг нь хит их баян, а нөгөөд нь хит их ядуу. Тэгэхээр бид нар ерөөсөө ийм нийгмийг байгуулахыг хүсэегүй. Тийм учраас ер нь яавал одоо ямар нэгэн илүү их доктортой хөгжил өвшлтэй байдаг юм бэ гэдэг энэ аль завгар Монголд одоо хөгжлийн завгар тохирох үү гэдэгт бас нэлээд сүүлийн жилүүд их олон бодлогын бичвэрэнд гарснаас хамгийн сайн нь бол одоо энэ одоо сүлд гарсан энэ алсын хараа 20% гэдэг энэ бодлогын бичвэрэнд. Энийн хамгийн гол зүйл бол яг энэ үндэсний нэгдмэл одоо үнд зүйл дээр бид нар бий болж чадсан энэ бодлогын бичвэрэнд бий болж чадсан учраас ковидын үед ч гэсэн энэ хөгжлийн бодлого хөгжиж болох юм байна. Тийм ээ янз бүрийн бидний тооцоологоо том эрсдлүүд гарсан ч гэсэн бид нар ямар ч үс энэ эрсдлээ тооцоос хөгжлийн бодлоготой болсон учраас бол бид нар энэ илүү социал демократ одоо ингээд нийгмийн байгуулах энэ суурьуудэ бид нар тавьчихсан байна. Тэг яаж байгуулах юм гэж. Одоо тэгэхээр мэдээж энэ улс орнуудын хөгжлийг үнэлдэг үзүүлэлт бол энэ хүний хөгжлийн индекс гэдэг энэ индекс одоо хэмждэг боллоо тийм ээ. Үндэ бидний хөгжлийг тэгш үр дэмжтэй өргөж чадж байна уу? Тэр ард иргэдэд эрүүл мэндийн үйлчлэгийг тэгш үр дэмжтэй өргөж чадж байна уу? Боловсролыг тэгш үр дэмжтэй өргөж чадж байна уу? Ер нь боловсролын салбарын тэм тэгш үр дэмж гэдэг бид нар яг юу гэж ойлгох юм гэдгээс эхлэх хэрэгтэй гэж би ойлгоод байна л та. Тэг өнөөдөр бол бид нар яг энэ боловсрол зарж байгаа мөнгөөрөө бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 4% төрсэн. 2.3 их найд 2.4 их найд төрсэн. Энэ бас муу үзэлт биш. А төсвийн урсгал зардлын 15-18% хүрч байгаа. Энэ бас муу үзэлт биш. Яг нөгөө боловсролоороо тэргүүлж байгаа улсуудын хэмжээнд одоо хүрсэн байгаа энэ үзэлт. Гэтэл эргээд яг нөгөө боловсролын чанараараа үзүүлэлтүүдээр бид нар одоо хаана байна вэ гэхээр дандаа ингэ сүүл өрөөд байгаа байхгүй. А тэгэхээр өнгөрсөн хугацаанд энэ 30 жил өгсөн энэ боловсролын бидний бий болох гэсэн энэ тогтолцоо бол яг нөгөө боловсрол чанартай боловсролыг эргэдэд тэгш үр дэмжтэй өргөх энэ боломжийг энэ системийг бид нар би болгоч чадсан юм уу чадаагүй юм уу гэдэг л асуулт байдаг. Ер нь баг түүхэндээ анх удаа их Монгол улсын парламентод одоо боловсролын бүх төвшин сургуулийн өмнөх боловсрол, баг дунд мэрэгжил, мэрэгжлийн боловсрол, дээд боловсролынхаа бүх системээр нь одоо ингэж юм хууль эрх зүйн шинжилгээ хийх заавар анхны оролдог болов гэж бодож байна. Тэгээд энэ оролдлогоор бид нар яг юу хийх гэдэг нь вэ? Ерөөсөө энэ боловсролын бүх тогтолцоонд байгаа энэ засаглалын тогтолцоо ч юм биш байна. Хэтрхи улс төрөө санаатай болсон. За одоо өнөөдрийн санхүүжилтийн тогтолцоо чинь бас яг үрдүн цорилсан санхүүжилтийн тогтолцоо бид нар ерөөсөө бий болгоч чадаагүй. Нэг хүүхэдэд ногдж байгаа хувьсах зардыг бид нар хэмжих юм бол өнөөдөр Булган аймаг буюу одоо Дундгав аймаг, Баян-Улгийн аймаг бол нэг хүүхэд ногдж байгаа хамгийн өндөр хувьсах зардлыг авч байгаа аймаг. А энэ юу гэж хэлэх вэ гэвэл үнэхээр тийм өндөр зардал авч байгаа аймаг бол боловсролын чанараараа өндөр байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл уруу ирэх, уруу харьцаад. Тэгэхээр бид нар энэ санхүүжилтийн тогтолцоо ч одоо үрдүнтэй санхүүжилтийн тогтолцоо бид нар одоо хийж чадаагүй байна. За 3 дугаарт бид үнэлгээнийхээ тогтолцоо хийж одоо байна. Тэ? За 4 дугаарт нь бол бид нар багш бэлддэг одоо багшаа хөгжүүлдэг ажлын байран дээр тасралтгүй хөгжүүлдэг энэ тогтолцоогоо хийж одоо байна. 5-д нь бол бид нар захим шилждэг гэж одоо. Тэг ийм зүйлүүдийг хийж чаддаг учраас манай энэ боловсролын салбар бол өрсөлдөх чадвараар одоо сул болсон байна гэдэг бол царсан учраас бидний өнөөдөр энэ боловсролын төвшөнд хийж байгаа энэ реформ шинжилэл бол энэ 5 төвшөнд л одоо хийгдэх болов гэсэн юмд төсөөлөлтэй байгаа. Тэгэд энэ бод их зүүн шинжилгээ маань хийж чадах юм бол яг нэг бидний байгаа сул 5 талыг зас залруулах ингэснээрээ Монгол улс одоо босод хөгжиж байгаа дэвсэж байгаа улсууд ингээд одоо очих юм болцоо байгаа бол гэж харж байна. Сая бид нэр Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны байгууллагын ассамблеэд оролцсон. Тэгээ тэр үеэр ер нь хамгийн сайн хөгжлийн загвар гэж юу нэрлэх вэ гэд асуухаар энд бол тодорхойлт байхгүй тий. Хамгийн сайн хөгжлийн загвар гэдэг нь тухайн улс орнодо хамгийн нийцсэн л хөгжлийн загварыг хилдэг гэж. Тэгэхээр одоо бид бол яг энэ таны хилдгээр нөө баян ядуугийн ялгаа маш их дундаж давхар улам одоо багасч байгаа. Дундаж давхаргаа бий болгоогүй учраас одоо бид нар дундаж давхаргыг бий болгох.
одоо тэр доод төвшнгээс ахиулж дундаж давхар руугаа авч ирэх нэгэн нийгмийн бүлгүүдийг ялахгүйгээр тэгш боломжийг олох энэ бодлогыг хэрэгжүүлэх хэрэгтэй. Энэ бол нэг намын нэг улс төрийн намын үйлчлэгээс илүүтэйгээр Монгол төр өөрөө ийм одоо нийгмийн баримжаат ийм социал демократ үйлчлэл баримтлаар хөгжиж цаашдаа дундаж давхарга нэмэгдэх юм байна. Тэгжиж нийгмийн бүлгүүдийн ялгаа бол арилгах юм байна гэдгийг одоо бид нэлээд тус сайн ярилцах ийм цаг ирчээд байгаа юм л да. Тийм учраас энэ алсын хараа 2050 гээд бас сайд хэллээ. Энэ одоо бид нар бас хөгжлийн юм бодлоготой болсон. Үүн дээр бол дундаж давхаргыг нэмэгдүүлэх. Тэгээ нийгмийн баялагыг тэгш хуваарлах. Ямар замаар юм боловсрал, эрүүл мэнд, нийгмийн халамжийн бодлого иргэд иргэн болгонд бүлэг ялахгүй хүрдэг. Энэ л одоо тогтолцоог нэвтрүүлэх ёстой. Энэ тогтолцоог бол бид нар одоо бүх нийтийн сайн сайхны төлөө үйлчлэлдэг бодлого, социал демократ үзэл бодлого, одоо үзэл баримтлал гэж нэрлэдэг. А энэ орнуудын тод жишээ бол одоо тэр Нордики, Дайн, Финланд, Норвег, одоо Исланд, Швед гэдэг одоо эдгээр орнууд. Тэгэхээр энэ орнуудын хөгжлийн загварыг баримтлаад бид бол салсын хараа гэсэн энэ бодлогыг бол бас боловсрууллаа гэж бол одоо жишээ нь одоо их хурл дээр энэ салсын харааг баталж байгаа нь бол тэгж ойлгож үүнийг бол дэмжиж одоо их хурлаар баталсан. Монгол улс бол салсын хараа бодлогын баримтчдээ энэ баримтчгийг боловсруулах ажлын хэсэгт бол одоо бат найрамдал сайд бол тий оролцож бас ажилласан. Тэгээ ер нь энэ дундаж давхаргыг нэмэгдүүлэхэд боловсрал одоо ямар их үр нөлөө үзүүлэх вэ гэдэг талаар бас санал хэлж. Тэгэхээр түрүүн их амгалан сайд хэлчихэ л да. Ерөөсөө алсын хараа 2050-д Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын ерөөсөө цөмд нь хүний хөгжил. Тэгэхээр ерөөсөө хүний хөгжлөө яг цөм болгоод одоо энэ бодлого хэрэгжүүлснээр бид нэр дундаж давхаргыг одоо Монголын нийт хүн амын 80% хүргэе гэж зорилт тавьчих. Отгон шарын бат найрамдал уул уурхай хүнд үйлдвэрийн дэд сайд 1998 онд Ховд аймаг 10 жилийн 2 дугаар дунд сургуулийг 2001 онд Монгол Түркийн хамтарсан сургууль 2004 онд Норвег улс Дэлхийн нэгдсэн коллеж 2008 онд Америкийн нэгдсэн улс Макалестер коллеж 2015 онд Америкийн нэгдсэн улс Харвардын их сургуулийг тус тусд өргөжээ. Тэгэхээр дундаж давхаргыг бид нийт хүмүүсийн 80% нь хүргэж чадах юм бол одоо нэгдсэн улс дөрөв доктор дуртай эдийн засгийн илүү тэгээ өөрөө өөрийгөө тэтгсэн эдийн засаг та ийм орн болж хүрчнэ гэж. Тэгэхээр та түрүүн бас хэлж байгаа л да яг Nordic орны эдийн жишээ гэдэг. Тэгэхээр яг социал демократ үзэл баримтлыг аваад үзэхээр чинь би миний хувьд би Норвегт 2 жил бас 10 жилийнхаа яг сүүлийн 2 жилийг хийжсэн. Тэгэхээр ерөөсө боловсрал бол тэндээс юу ойлгосон бэхээр боловсралын шудраг одоо тэгш хүртээмжтэй одоо аливаа аав ээжийнх нь тий одоо эдийн засаг нийгмийн байг одоо чадвараас хамаарахгүйгээр хүн болгонд хүн бүрт хүүхдүүд биш үүрт тэгш хүртээмжтэй боловсрал олгодог тэр систем нь өөрөө яг социал демократ системийн яг үндэс суурь нь болдог юм. Хүмүүс чинь боловсралтай болж иж одоо тий одоо ажилтаа болно одоо орлоготой болно эдийн засгийн хөгжлийн тэрнээсээ гарч ирнэ. Тэгээд эдийн засгийн салбарууд нь илүү цаашаа хөгжинэ. Ингэснээрээ улс төрчлсэн илүү доктортой байх тэр үндэс суурь нь болдөг юм байна гэж. Тэгэхээр ерөөсө боловсрал гэдэг нь буцаатын социал демократ үзэл баримтлын бас хамгийн суур гол зарчмынх нь нэг үлж таарч юм л да. Тэгэхээр яг алсын хараа 2000 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого тэр чигсээ ерөөсө энэ хүний хөгжил за тэр тунтаа боловсрал эрүүл мэнд тий. За мөн одоо төрөөс зохицуулах тэр халамжийн бодлого гэдэг нь ерөөсө хүний хөгжил рүүгээ чиглэсэн энэ гол суур нь болсон бодлого болгож бид нэр яг гаргаж ирсэн л да. Тэгэхээр яг энэний гол тэр одоо үзэл баримтлын хувьд л яг нөгөө социал демократ үзэл баримтлал дээр тулгуурласан одоо урт хугацааны хөгжлийн бодлого болгож. Тэгээ социал демократ үзэл бол одоо зарим нь социал демократ гэхээр нэг социализм байгуулах гэж юм гэдэг юм уу ингээд мушгиж тэ энэ зүгээр тайлбарладаг. Социал демократ үзэл баримтлал бол яг нэг хүний хөгжлөлтөөс суурилсан болоод чөлөө зах зээлийг дэмжиж нийт нэгний төлөө гэдэг тэ нэг нийтийн төлөө нийтийн сайн сайхны төлөө ажиллана буюу одоо жишээ социал демократ орнуудад бол одоо шатлсан татврын тогтолцоо тий илүү олсон илүү төлдөг татвар нь өндөр тий тэр нь өөр нийгмийн эмзэг бүлэгтээ зарцуулагддаг тэгээ иргэн болгон ямар ч ялгаа байхгүй бүгдээрээ боловсруулаа үрддэг эрүүл мэндийнхаа хүртээмжтэй үйлчлэгийг авдаг ингээл хөгжиж байгаа л юм цагур. Тэгэхээр одоо яг үндэ бол манаас боловсруулалтын салбарт бол хөдөлмөрийн зах зээл боловсруулалтын салбар хоёр уялдаа болсон. Бид нар бүгдээрээ мэдчихэе. Бид нар бол нийгэм маш их хөгжилч нар эдийн засгийн бэлтгэж
жишээ нь одоо уурхаан салбарт мэрэгжилтэн одоо маш хүнд байгаа шүү дээ. Хамгийн дуртай гэтэл эдийн засгийг авч явж байгаа салбар нь уурхаа. Цаашаа бид нэр илүү ажилтнууд нэмэн өртөгшин гэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр яг одоо чинь бид манай газрын сул сулх үйлдвэр 2025 онд ашиглахын оронд. Гэтэл яг тэнд ажиллах одоо чинь инженерүүд өнөөдрөөс бид нэр одоо бэлтгэх шаардлагатай. Тэгэхээр яг энэ дээр ингээд яалтчгүй ингээд тийм ан цав үүсцэн эндээсээ болоод буцаад эдийн засгийг цаашаа хөгжүүлэхэд хүний нөөц нь өөрөө боомлогд их хүчин зүйл болох жишээ. Одоо жишээ нь Финландд, Шведэд бол хамгийн гол зүйл бол яг зах зээл өөрөө 4 жилийн дараа ямар мэрэгчлээ хийх вэ гэдэг зах зээл эрэлттэй зарладаг. Түүнд нь боловсролын салбар нийлүүлдэг гэдэг. Тийм учраас ажлын байр олдох, тэгээ ажилгүйдлийн төвшин бол байнга одоо буурч идэх нь ийм сайн үзүүлэлтүүд байна шүү дээ. Тэгээ ялангуяа одоо энэ хамгийн сайд бол өнгөрсөн парламентын үед их хурлын дэд дарга байхта багш хөгжлийн дэмжих тухай хуулийн ажлын хэсгийг бас ахалсан. Тэгэхээр өнөөдөр бол багш бэлтгэх тогтолцоо бол одоо маш хүнд нөхцөл байдал шилжлээ шүү дээ. Бид харж байна. Өнөөдөр багш мэрэгжлийг сонгох одоо залуучуудын хандлага их багассан. Тэнд чинь яг л үүндээ одоо энэ боловсрол хөдөлмөрийн зах зээлийн уялдаа холбоо сайн биш байгаа даа холбоо. Гэтэл бол өнөөдөр энэ социал демократ орнуудад энэ Финландд бол багш бэлтгэх тогтолцоог бол хамгийн өндөр түвшинд авч үзэж шүү дээ. Шилэгмаа багшийн хувьд одоо боловсролын их сургуульд бас олон жил ажиллаж исэн. Ер нь боловсролын их сургуулийг одоо тэгээ цаашдаа хөгжүүлэх шаардлагатай боловсруучны бэлтгэхэд хэрхэн одоо бас анхаарах шаардлага байна. За тэгэхээр бид ер нь Монгол хүн болгоны мөрөөдлийн үед тэгэхээр саяхан хамгийн сайд ирсэн л та тэгш хүртээмжтэй боловсролын асуудал гэж бид нар бүр нөгөө цаад уг үндсээс нь л ингээл ярих шаардлагатай. Монгол улсын боловсролын их сургуулийн эрдэм шинжилгээ инновацийн албаны дарга доктор Шилэгма 1994 онд Улаанбаатар хот 76 дугаар донцоргуйл, 1998 онд улсын багшийн их сургуулийн бакалаврын зэрэг, 2001 онд Монгол улсын боловсролын их сургуулийн магистрийн зэрэг, 2011 онд Их Британий Оксфордын их сургуульд докторийн зэргийг хамгаалжээ. Багшилтэх тогтолцоог ингээ ярихын тулд за яг нордик орнууд дээр ингээ жишээ аваад ингээ үзье. Жишээлбэл Финланд, Шведд бол би өөр очиод яг энэ судалгаа хийжсэн. Тэгэхэд бол тэнд болохоор үндсэндээ бол яг ихэр манад бас ингээ аваад хэрэгжүүлчмээр ийм тогтолцооны юм асуудлууд бас ингээ харагдаад байгаа хгүй. Тэгэхээр эдгээр бол яг ихэр боловсролоор баялаг бүтээсэн байна. Тэд нар одоо нэг байгалийн баялаг гэх юм байхгүй шүү дээ. Мод байна. Өмнө нь болохоор Nokia компани байсан. Nokia компани одоо бас одоо өөрөө зах зээл зайгаа тавиад өгсөн гэдэг ч юм уу тий. Тэгэхээр бол яг тэр улсуудад ингээд бас ингээ харахад багшилтэх тогтолцооны асуудал нь айгүй бас их онцлогтой. Бид шууд аваад хэрэгжүүлчихмээр. Тэгэхээр энэ дээр бол яг үхээр багшийн цалин дундаж цалинтай л адилхан. Тийм өндөр биш. Тэгээд бол яг үхээр багшилтэх тогтолцоо нь бол маш их сонирхолтой. Яг багш одоо болох сонирхолтой хүүхдүүдийг мэдээж бичгийн шалгалт авна. Дараа нь бол яг үхээр эсээ бичүүлээд ярилцлага авдаг. Тэгээд энэ бол яг үхээр багш болох сэтгэлтэй хүн үү? Энэ хүнд багш хүүхдийг хайрлах хайр байна уу гэдгийг бол яг үхээр тэр хүүхдтэй бас ингээд ярилцлага авч иж ингээд тодруулаад маш олон шат амжилтыг дамжижээж хамгийн шилдэг хүн тэнд багш болж ажиллах ийм одоо боломжтой. Тэгэхээр одоо бол яг хөө нийт багшаар эсэлж байгаа нийт багшаар эсэх хөлтэй ойднуудын 5-10% нь л бид нар одоо эсүүлдэг гэж бахархалтай хэлж байгаа байхгүй тийм. Тэгэхээр бид одоо яг хөө юуг өөрчлөх вэ? Юуг шинжлэх вэ? Энтэр гэд ингээ хара нөгөө багшийн цалингийн асуудал гарч ирнэ. За багшийн одоо нийгмийн бас асуудлууд ингээ гарч ирнэ гэдэг ч юм олон асуудлууд байгаа л да. Гэтэл Монгол өнөөдөр тэр болгоны бүгдийг яг ингээ нэг дор шийдчих тийм боломж байхгүй. Тэгэхээр бол яг хөөе ерөнхийдөө дунд сургуулийнхаа төвшөнд бэлтгэж байгаа багш нар дээр бид нар анхаарахгүй бол сая бид нар хөгжил, хүний хөгжлийн асуудал ярьсан шүү дээ. Хүний хөгжлийг чинь хэн шийдвэрлэх юм бэ гэхээр ерөөсөө багш, улс орны хүний хөгжлийг одоо гол шийдвэрлэгч, одоо гол хөгжүүлэгч хүчин зүйл нь багштай холбоотой. Тэгэхээр багшлтын сургуулиуд тэнд болохоор одоо бас нэг үн төлбөргүй байгаа. Гол зүйл Тэгэхээр бид нар бас яагаад бас багшилтэх сургуулиуд сургуулиудыг одоо элсэж байгаа оюутнуудыг үн төлбөргүй одоо сургах боломж бас байхгүй гэж тийм энэ бас Монгол улсын бас ботгол бас шилдэг хүүхдүүдтэй шилдэг хүүхдүүдийг оруулдаг. Тэгснэр бол багш бэлтгэх их сургуулиудад хамгийн шилдэг оюутнууд элсэх боломж бүрдэнэ. Энэ бол магадгүй бидний нэг гарц байх боломжтой гэж харж байгаа.
хот хөдөөгийн ялгаа маш их болсон. Тэгээ би бас сайт өмнө нь бас их хурал дээр ярьж ирсэн. Ер нь бол боловсролын хууль хөдөөд нэг хотод нэг янзаар үйлчлэхээс өөр одоо бас гарцгүй болчихлоо шүү дээ. Та бас одоо 7 настай хүүхдүүдийг сургуульд оруулах асуудлаар бас байр суурь илэрхийлж ирсэн. Ер нь энэ боловсролын хууль ингээд батлагдаа гарлаа гэхэд хөдөөд орон нутгийн нэг хотод нэг өөр хэлбэртээ үйлчлэхгүй бол те яг нөө орчин нөхцөлийнхөө хувьд гэж харилцаа адилгүй байна. Тэгээ одоо багш бэлтгэл тогтолцоогоо энэ Финланд улс шиг те өрсөлдөж ордог болох одоо зайлшгүй бас юм шаардлагыг биднэрт бол үүсэж байгаа хөдөлмөрийн зах зээл боловсролын салбарын хувьд та. Тэгэхээр сайд одоо ер нь багшийн хөгжлийг дэмжих тухай хууль ер нь хэрхэн хэрэгжүүлж ажиллаж байна гэж санаачлагчийн хувьд асууж байгаа юм гэж. Тэгэхээр мэдээч боловсролын салбараа одоо хөгжүүлэх юм бол энэ багш бэлтгэл тогтолцоо. Ер нь багшийн ажлын байр, багшийн ажлын үнэлгээ гэдэг нэлийн нийгэмдээ нэлийн өрсөлдөх хэмжээнтэй тийм залуучуудын одоо юу гэдэг анхаарлыг татах хэмжээнд бид нэр хөрвүүлж чадварлаг нь хамгийн авьяастай мэдлэгтэй чадвартай сэтгэлтэнүүд нь багш болдог тогтолцоо манад байсан шүү дээ тийм ганц зэрэг өгсөн. Энэ тогтолцоо энэ гинэг л бид нэр гээдсэн байлээ. Өнөөдөр шүүгчийн цалин гээд 3.5 сая төгрөгийн цалин авчаад одоо ингээд Монголд шударгаас нийгэмд шударгаас тогтсон уу? Тогтоггүй л гэж бодож байгаа. Тэгээ Меркелийн нэг үг гэдэг чинь тийм. Өнөөдөр боловсролд мөнгө зарах юм бол маргааш шоронд баг мөнгө зарна гэж үг гэдэг шүү дээ. Тэгээ тэрнтэй адилханаар өнөөдөр бид нарын яг боловсролын тогтолцооны амин сүнс нь мэдээж боловсролын чанар бол багшийн чанараас шалтгаална. Тэмцээ чанартай багштай байхын тулд хамгийн чадварлаг хамгийн мэдлэгтэйнүүд нь багш болдог. Энийг урамшдаг, энийг одоо яадаг сэтэлжүүлдэг нэг ийм л санхүүжилтийн тогтолцоо, менежментийн тогтолцоо, удирдлагын тогтолцоонуудыг бид нар өтрүүлж ажлын юм төрнө гэж бодчихдээ одоо манай уучралг гишүүний санаачс ер нь энэ багшийн хөгжлийг дэмжсэн бие даасан хуультай улс чигцөөх юм байлээ шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр манайх бол бас тийм одоо цөөхөн улсуудын нэгд одоо багшийн бие даасан бахархаж ажилласан. Тийм бахархаж манай Монгол улсын бас тийм 7 улсын нэг гэдэг бол бас нэг сайн үзүүлэлт юм байна. Тэгэхээр энэ хуулийн одоо хэрэгжилтийг л одоо хангах чиглэлд бид нэр одоо алах мод хийж байгаа л гэж. Одоо ингээд бүгдсүүл төсөв мөнгөтэй холбоотой. Тэрнээс багшийн хөгжлийн хуулинд бол туслах багшийн оронтойг шийдсэн, гүйцэтгэлээр цалинждаг болох асуудлыг шийдсэн, багшийн хөгжлийн төвүүдээр дамжуулаад сургалтуудаа хийх гэдэг ингээд олон асуудлуудыг бол бас шийдвэрлсэн. Тэгээд цаашдаа мэдээж энэ хуйлаа бол амлиулах, багшийнхаа нэр хүндийг хуйлаа болсон ороо юм аа гэж бас одоо их бахархдаг. Тэгээд ганц зэрэг багш та одоо энэ мэдээж одоо Японы сайн туршлагууд би за Японч байна, Солонгосч байна. Одоо энэ яг нордикийн орнуудын тийм энэ үйлс баримтлал ер нь боловсролыг тэгш боломжийг иргэд өртөх бүлэг болгонд хүрэх энэ зорилтуудыг маш хангасан хангаж байгаа. Тэгээ манай төр ирэх барих дэд олон төвшин ч гэсэн одоо манай их хурлын дарга бол одоо Япон руугаа хөгжиж гэж байна шүү дээ. Тэгэхээр хүмүүнлэг боловсролыг дэмжих хууль гэдэг чинь тийм ёс зүйтэй, зөв хандлагатай ийм үнийг бэлтгийа гэдээ ер нь хөдөлмөрийн зах зээл боловсролын салбарын уялдааг хэрхэн сайжруулах яаж энэ иргэдэд ажилтаа болох вэ гэдэг одоо хамгийн чухал асуулт. Би одоо 34 дэх жилийн багшилж байна. Монгол Улсын сургууль. Боловсрал шинжлэх ухааны сайдын орон тооны бус зөвлөх химийн болон техникийн ухааны доктор, нано шинжлэх ухаан, нано технологийн төвийн захирал Ган Зэрэг 1988 онд Монгол Улсын их сургууль, 1993 онд Бүгд Найрамдах Хятад Ардуус Шанхай Фудан их сургууль, 1997 онд Монгол улсын их сургууль, 2000 онд Японы улс Токиогийн технологийн институт тус тус дүүргэжээ. Зөвхөн одоо боловсрол шинжилгээ ухааны яам биш. Засгийн газар, бусад яамууд, их хурл, за ерөнхийлөгч зүг, тэгээд их сургуулиуд хоёрын хөвшилж байгаа нийт зэрэг нэгдсэн нэг бодлогыг бол боловсролын салбарын хувьд бол одоо ярмаар байгаа юм л да. Шийдлүүдийг олоо. Тэгэж эрвэл одоо манай дээр бол арай одоо хуучны сайн гэж байгаа зүйлүүд бол тасраг байна. Тэгээд энэ дээр одоо шинэ гадаадад одоо хэдэн мянгаар маш сайн мэрэгчлэгчүүд бэлтгэчихэд тэд нарыг бол заавал бүгдээ нь одоо дуудах гэхээсээ яаж нь ашиглах вэ? Бид нар ч бүгдээ бас Монголын засгийн газрын тодорхой дэмжлэгтэйгээр явж сурдурж байгаа. Тэгм учраас тодорхой хэмжээний хүчээ өгөх хэрэгтэй. Тэр энэ дээр бол бид нар нэгдсэн нэг менежментийн бодлого 2050 хүрээнд
ингээд боловсруулаад тэгээд зөвхөн одоо Монголд байгаа хүмүүс ажиллах биш. Гадаадад одоо 280 мянган монголчууд байна шээ. Тэдгээрүүд гэдэг чинь одоо бараг 2-3 аймгийн хүмүүс байх шиг байна. Тэдгээрүүд ингээд одоо хүч чадал дээр одоо тулгуурлаад бид нар бодлогын хувьд засаглалын хувьд ингээд нэлээд дөрвтойхон шиг шийдвэрүүдээ гаргацгаа. Одоогийн одоо манай энэ залуу генерашн би зүг гарч ирж байгаа гэж хараад байгаа. Эдгээр тул бас итгэлийн сайгуд тэгэхээр хэрэг дунд үеийн одоо түрүү сайн дэлсэн одоо залуу гэдэг чинь одоо 30 40 50 насных нь хилээсээ хорондоо зөгцөөд гол нь communication дээр их алдаа хийгээд байна. Ингээд ойлголцлын болон мэдлэгийн соёлын зөрүүтэй асуудлууд ингээд жоохон жоохон юм дээр асуудлууд гарч ирээд байгаа учраас яг нөгөө бодит төвшөнд явагдах менежмент дээр зөв халдаанууд бол ажиглагдаад байна л да. Мэдээж одоо энэ аль аль салбарын хөгжилт бол бусад улс орны өндөр хөгжсөн орнуудын сайн загваруудыг ашиглах ёстой. Тэгэхээр одоо өнөөдрийн хувьд болохоор одоо бидний яриа бол яг өндөө бас ингээд яг социал демократ бодлого тэр дундаа энэ нордикийн орнуудын сайн жишээнүүдийг бид бас ярьж байгаа шин. Ингээд индексүүдийг бид бас шүүгээд харсан. Одоо жишээ нь Исланд, Норвеж, Шведийн хувьд бол хүн амын хувьд бид рүү харьцуулах боломжтой. Энэ бол хүн амын хувьд одоо манайхтай ойрхон одоо ийм улсууд. Гэвэл одоо нэг хүн ногдох дотоодын нийт төлөв гэх юм бол одоо тэ одоо ийм бусад дөрвөн орнтой манайхыг харьцуулах ийм үзүүлэлтүүд гарч байгаа. Тэгэхээр аз жаргалын индексээр гэхдээ энэ дөрвөн орн бол тэ одоо Финланд нэгт, Дан хоёрт тэгээд ингээд Исланд дөрөвт, Норвеж 6, Швед 7 гэдэг ингээд ийм одоо үзүүлэлтүүд гарч байна шүү дээ. Тэгээд өрсөлдөх чадрын индексийг харахад дайн нэгт ороод ирж байгаа. Тэгээд Швед дөрөвт. Тэгээд одоо манай одоо Норвег болдвол ингээд 9. Тэгээд ингээд ийм үзүүлэлтүүд. Одоо жишээ нь авилгын индекс гэдэл хөгжилтэйгээ шууд холбогдож байгаа. Одоо ингээд Финланд, Дан, Швед, Норвег тэ бусад бүх улсууд та харьцуулах. Ажилгүйлийн төвшинг ингээд аваад үзэхээр бол тавгүй харж байна. Финланд бол 7.8%. Дан 5.1, 8.8 гэсэн ийм одоо үзүүлэлтүүдтэй. А ихтэй сургуулиудын тоо нь бол тэ манай 35, Финланд 8, Дан, Швед 9, 39, Норвег 29, 7 гэдэг. Ингээд ерөнхийдөө индекс гэдэг бол одоо маш ойлгомжтой үзүүлэлт шүү дээ. Тухайн орнд аз жаргалын индекс ямар өсөлтөх чадвар ямар байна. Тэгэхээр энэ улсууд бол хөгжлийн зүг загвараар явж байна. Тэгэхээр энэ социал демократик модель гэдэг бол манай улсад бас сайн загваруудыг нь авч хэрэгжүүлэх юм бол хэрэгцээтэй гэдэг нь ажиглагдаж байгаа. Ялангуяа одоо Финланд. За бид бол Финландийн жишээг бас удаа ярьсан. Тэгээ одоо өнгөрсөн олон жил ярьлаа. За Финланд дээр бол нийт төр боловсролын салбарын багш үлтийг тогтолцсон. А дээрэс нь одоо тэр багийн ажиллагаа. Багш оюутны хамтын ажиллагаан дээр л сургалт хөтөлбөр явуулдаг юм аа. Дээрэс нь тэр ЮНЕСКО-гийн 30 он хүртэл зарласан загвар дээр хүртэл багийн ажиллагаа л одоо хамгийн чухал байна. Багшууд бол хичээлийн 30% л оролц, оюутан бол 70%. Тэр одоо асуудал цорилсан сургалт руугаа явъя гэдгийг ингээд өөрсдөө ЮНЕСКО хүртэл зарлж шít. Тэгэхээр Финланд гэдэг улсын сайн жишээг бид нэр одоо тэ багш үлдэх тогтолцоон дээр ашиглах боломж байна. Хоёрт бол Финланд, Болон, Дан, Норвег бүгдээрээ л үр дүн цорилдаг. Бидний хүүхэд байхад бол 10 ном уншаад иргээд явуулдаг. 9 сарын 1-нд өхөөд ихэд 7-ны өмнө бүгдийг нь уншаад тэгээ очиод 9 сарын 1-нд баан цэжилсэн юм ярьдаг. Тэгээд сарын дараа марчдаг л ийм л байсан. Нэгсэн до ойлгож шалгадаг. Цэжвч хийлэгдэв, дуу уншлах хийлэгдэв. Хэдэн үе нь ойлгосон юм бэ тэр хүүхдүүд. Тэр номыг юу гэж ойлгож амьдрал дээр хэрэгжүүлж байгаа гэхээр байдггүй. Зүгээр л унших төлөө уншдаг. Багш нар ч гэсэн орохоор математикийн шалгалт усын шалтанд ийм шүү хийгэрэл хийлдэг. Тэгэхээр бид бол юу гэж ойлгодог гэсэн бэхээр математик бол усын шалгалтанд ирдгийм байх, хон цаг ёстой байна. Тэрс математик чиний амьдралд ямар хэрэгцээтэй хэрэг яриаг уу, физик таны амьдралд ямар хэрэгтэй яриаг уу, физик сонирхолгүй хичээл шиг. Хийм сонирхолгүй хичээл шиг яваад ирсэн юм байна гэж харж байгаа. Одоо бол манай энэ боловсролын салбарт тэр ПИСА-гийн шалгалт бол бас нэлээд дэвшлүүд гарсан сайн мэдээг бас би энэ хамгийн сайдаас сонссон. Тэгэхээр одоо энэ ПИСА-га цаашаа нэвтрүүлж чадвал бид нар ядаж тэр мэдлийг хэрэглэдэг тий залуучуудыг бэлтгэмээ гэдэг ийм хүлээлт бол байгаа.
Тэгэхээр яг Монгол улс анх удаага энэ ПИСА-гийн бас шалгалтанд орлоо. Тэгэд тайлангаа бид нэр ихэнх төлөөж аавна. Энэ бол маш том дэвшил. Бид нар яг хаан улс орнуудын хаан байна вэ? Нэгдүгürt энэ хэмжүүрээ бид нар олж аавна. Хоёрдугарт бол манай боловсролын систем ер нь ямар хөө одоо систем байна вэ? Нөгөө яг хэллээ шүү дээ. Нөгөө мэдлэг болгодог систем байна уу? А эсвэл өөрийнхөө ойлгосон мэдлэг, сурсан мэдлэг ур чадвар болгодог юм тогтолцоо байна уу гэдэг. Энэ тогтолцоо бол бид нар хэмжүүлж байгаа юм том боломж байна. Энэ жил Монгол улс бол энэ ПИСАд олон ПИСА үнэлгээнд одоо ямар ч байсан хамрагдсан. Хэдийгээр ковидын үе байсан ч гэсэн одоо манай хүүхдүүд бол 11,000 гаруй хүүхдүүд ингэж хамрагдсан. Маш бидний бас хүлээгдээгүй зарим сайн одоо үзүүлэлтүүд орчсон, сайн үзүүлэлтүүд бас гарч байгаа. Тэгэхээр одоо юу гэдгийг яг нь үндсэндээ энэ бол нөө ПИСАгийн үнэлгээний хамгийн гол чадварч өөрөө энэ танхимаар авч байгаа мэдлэг амьдралтыг ур чадвар болгож чадж байна уу? Энэ ур чадруудыг суулгаж чадж байна уу гэдэг нь гол хэмжүүр нь унаасаа юм дээд байгаа шүү дээ, тийм. Эндээс бол бас нэлээд сайн үзүүлэлтүүд хүлээгдэж байна. А хоёрдугаарт бол бид нөгөө нэг ПИСА гэхэр нэг Кембриж гэдэг шиг нэг гадны юм шууд одоо автоматар хуулаад авчлаа гэж ингэж ойлгох болохгүй. А ер нь ПИСАгийн үнэлгээнд орсноор бол бид нөгөө Монгол улсад өөрсдийнхөө үндэсний үнэлгээний тогтолцоог одоо бий болгож авах маш том туршлага бид нар сууж байгаа хгүй. А тийм учраас одоо ингээд энэ ПИСАгийн үнэлгээг бол манай үнэлгээний юу хийсэн шүү дээ. Боловсролын үнэлгээний төв хийсэн байхгүй. ПИСА гэдэг олон улсын байгууллага зөвхөн зөвлөмж өргөлсөн. Зөвлөмж өргөлсөн. Тийм учраас энэнгээр дамжиж бид нар ерөөсөө манай боловсролын салбарын хамгийн сул тал болсон үнэлгээний үндэсний үнэлгээний тогтолцоог бий болгож байгаа. Сурагчийн үнэлгээ, багшийн үнэлгээ, сургуулийн үнэлгээ гэсэн. За энэ гурван үнэлгээнийхээ одоо тогтолцоог үндэсний тогтолцоог нь хийгээд авсан цагт бол бид нар энэ дээр үндэслэж нэг үр дүн, энэ дээр үндэслэж засаглал, энэ дээр үндэслэж одоо менежмент, энэ дээр үндэслэж нөгөө багшийн ажлын байрн дээр тасралтгүй хөгжил гэдэг энэ ойлголтууд явагдах юм байна гэсэн нэг юм том давуу тал гэдэг юм боломжууд одоо бид нарт харагдаж байна л гэж ойлгож байна. За арын бол доктор за энэ эдийн засгийн болоод өрсөлдөх чадрын индексүүдийг бид бас харлаа. Тэгэхээр боловсролын салбар одоо энэ өрсөлдөх чадварт одоо яг хэрхэн нөлөөлөх юм бэ? Тэгээ одоо ер нь цаашдаа боловсролын салбарыг ямар одоо өөр шинжилтийг хийвэл та бас мэдээж одоо бид нар дэлхийн хэмжээнд өрсөлдөлт боломж бүрдэх вэ гэдэгт бас эдийн засгийн хүн талаас нь. За өнөөдөр ингээд энэ хилцүүлэгт оролцож байгаа энэ подкастт оролцож байгаа бол баяртай байна. Монгол улсын нэргэжсэн нэгтлэн Монголын нэргэжсэн үнэлгээчин төрийн өмчийн их сургуулийн ажлын хэсгийн ахлагч Ариун Болд. Монгол улсын их сургууль эдийн засгийн сургуулийн магистр, Оросын Холбооны улс доктор, Америкийн нэгдсэн улсад Калифорнийн их сургууль докторийн дараах судлаач. 21-р зуун бол одоо их сургууль дээр бол төв тодорхой одоо 2-3 ухаан зүйлийг л ярьж байгаа. Энэ бол авиастаа багш нарын төвлөрөл, авиастаа оюутны төвлөрлийг л бид нар бий болгож чадах юм бол улс их орнуудын одоо энэ өрсөлдөх чадвар сайжирна. Хоёрдугаарт нь хөдөлмөрийн зах зээлийн одоо бидний өнөөдрийн шийдэх гээд байгаа энэ олон асуудлууд, тэр өндөр зэрэглэлийн сэтгүүл төр бүтээлээ гарах энэ олон асуудлууд бол дагалдаа шийдэх ийм боломж бол бид нарт бол харагдаж байгаа. Тэгэхээр энэ боломжийг бид нар одоо бий болгохын тулд гурван том сорилт байгаа. Тэгэхээр альваа улс орны боловсролын төвшөнд боловсролын хүртээмжийн асуудал байна, боловсролын одоо өртгийн асуудал байна, боловсролын чанарын асуудал байна. Тэгэхээр энэ гурыг бид нэр яаж зөв зохистой одоо харьцаанд оруулах вэ гэд ингээд аваад үзэх юм бол боловсролын өртгийн нэмж чаар нөгөө хүртээмж нь багасчдаг, а хүртээмжийн нэмж чаар чанар нь буурчдаг ийм нэг юм зүү тогтол ажиглагддаг бас нордикийн энэ загварта улс орнууд бол боловсролын өртгийг бол тэгрүү тэмүүлэх төвшөнд аваачаа тавихаар ихтэй сургуулиудын одоо хүртээмж нь өсө чанар нь сайжраад ингээд одоо дэлхийд одоо түрүүний харуулдаг энэ тодорхой одоо индексүүд бол дээгүүр төвшөнд ингээд очдог. Ийм бол гол одоо локомотив буюу одоо хөдөлгөөч хүч нь бол болж авч байгаа ийм зүйл бол бас байна. За бидэнд бол одоо ингээд 3 дугаарт нь одоо ингээд маш том сорилтууд энэ хөдөлмөрийн зах зээл ажилгүйдлийн асуудлыг бол нийгмээр л одоо ярьж байгаа одоо 3 хүний 1 нь одоо ажилгүй байна гэдэг ингээд бид нэр ярьж байгаа. Гэхдээ энийг шийдэх бол боломж болцоо байна уу гэвэл одоо бас байгаа бах. Тэгэхээр энийг яаж шийдэх вэ гэхээр бид нарт өнөөдөр салбарын асуудал биш салбар дундын асуудлуудыг одоо ярилцах ийм гоё хэрэгцээ шаардлага үүсчээ гэж бол бас харж байгаа. Одоо дэлхийн томоохон ихтэй сургуулиуд бол салбар дундын судалгаануудыг хийгээд эхэлсэн. Одоо өнөөдөр яг тухайн нэг мэрэгчлэр юм уу тухайн нэг хөтөлбөрөөр суралцаад өрөөсөө амжилт үзүүлэх ямар ч боломжгүй болчлоо гэдэг. Одоо Америкийн нэгдсэн улс дунджаар нэг хүн бол
амьдралынхаа туршид одоо таван одоо мэрэгжлийг одоо эзэмшчихээд одоо тухайн нийгэмд амьдрах ийм боломжтой болсон гэдэг үүднээс бол энэ салбар хоорондын асуудлуудыг бид нар аягүй сайн одоо ингэж нэгтгэж ууж харах юм бол өнөөдөр бас маш олон бидний одоо энэ өмнө тулгарч байгаа сорилтууд бол шийдэгдэх байхаа л гэж миний хувьд бол үзэж байна. За Тэмүүлэнгийн хувьд одоо бас Сингапурт их сургуульд төгссөн. Одоо тэ Ли Куан Югийн номон дээр байт юм билээ. Шивэдээс мэрэгжилтэг авчирч бас энэ боловсрлоо хөгжүүлэхэд одоо гол зөвлөгөөгөө авч исэн гэж. Тэ. Тэгэхээр би бас нөгөө явж байгаа социал демократ Нордикийн загвар дугаал орж байгаа юм л. Тэгэхээр ер нь бас Сингапур бол мэдээж одоо энэ сайн туршлагуудыг бол нэвтрүүлсэн орон. Хамгийн залуу. Сингапурийн үндэсний их сургууль Инновац 4.0 төслийн менежер Тэмүүлэн 1998 онд Нислийн 15 дугаар дунд сургууль, 2000 онд Сандал сургууль, 2006 онд Баянхонгор аймаг Номгон дунд сургууль, 2007 онд Америкийн нэгдсэн улсын Миссуригийн их сургууль, бүгд найрамдах Хятад ард улсын Ляонинг их сургуулийн хамтарсан бизнесийн удирдлагын коллеж, 2009 онд Япон улсын Осакагийн их сургууль оюутан солилцооны хөтөлбөр, 2011 онд Монгол улсын их сургууль олон улсын харилцааны сургууль, 2019 онд Ли Куан Югийн нэрэмжит нийтийн бодлогын сургуулийн тус тус дүүргэжээ. Миний хувьд Сингапурт өнгөрсөн 8 жилийг ажил суралцаж өнгөрүүлээ. Тэгээд энэ хугацаандаас яагаад тэнд байгаад байсан шалтгаан бас манай улсад бид нарт бас нийгмийн нийтийн бодлогоор суралцсан хүний хувьд бас суралцах зүйлс их байгаа юм байна. Монгол улстай сонирхож болох судлах зүйлс их байгаа юм байна. Үйлчлүүлэгчдэд ингээд ажиллаад явцсан л та. Тэгээд Сингапурийн үндэсний сургуульд өөрөө Innovation 4.0 гэдэг дөрөвдөг тэ ажил төрийн хувьсгалын чиглэл зориулсан Сингапурийн үндэсний сургууль хувийн хвшлийн одоо нэг unicorn компаниуд, технологийн компаниуд, telco компаниудын хамтарсан ингэж одоо бий болгосон консорциум 25 сая долллараар ингэж бүтээсэн энэ судалгааны бааз дээр би төслийн менежер ажилладаг. Тэгээд энэ хугацаанд ерөөсөө олж харсан зүйл бол Сингапур улс улсын ерөөсөө баялаг нь өөрөө иргэн. Сингапур улсын иргэний хуримтлал нь өөрөө Сингапур улсын баялаг юм байна гэдэг тэрэг бол маш их олж харсан. Тэгээд Сингапур улсын хувьд бол боловсрал гэдэг зөвхөн сургуулийн өмнөх насны боловсрал биш, одоо ерхий боловсрал биш, ихтэй сургуулийн боловсрал биш, насан туршийн боловсралаар ингэж харж үзэж харж байгаа юм. Сүүлийн тренд л ч гэдэг энэс олон улсад ч гэсэн энэ чиглэл рүү бас явж байгаа шиг байна. Тэмүүд ерөхийн боловсралтын бас сүүлийн үеийн чиг хандлах нь илүү одоо суралцах үед суралцах, судлах үед суралцах байдгүй те. Одоо хизээч чи ерөөсөө шин зүйлийг сурч мэдхэд хизээч битгий залах, хизээч түнээс хойш битгий суух гэсэн мессежүүдийг аюу хүчтэй өгч эхэлж байна. Тэгээс сүүлийн үеийн бас Сингапурийн боловсралтын сайдын хийж байгаа мэдээлэлүүдээс ин тонирхоод үзэхэд бол энэ бас олон улсын судалгаанаас гарч ирж байгаа тоо баримтуудаас бас ингээд харахад бол жишээ нь 5 жил тутам өнөөдөр ажлын байрны гүрэг өөрчлөгдөж байна. Тэ технологийн одоо өөрчлөлт авчирч байгаа өөрчлөлт шинжилгээ. За жилд Сингапур улсын хэрэгцээг ингээд тодорхойлоод үзэхлээр 4 хүн тутмын нэг нь ур чадвараа дахин шинжлэх шаардлага бий болж байна. Эсвэл илүү одоо нэмэгдүүлэх шаардлага бий болж байна. Тэгэхээр өнөөдрийн тэмүүлэн магадгүй энэ жилийн хугацаанд бас өөрийгөө чадваржуулах, чадахжуулах талаар анхаарахгүй бол дараа жил би ерөөхдөө хөдөлмөрийн зах зээлч ахан явахгүй шинжтэй болох магадaltaй энэ цаг үед бид амжирч байгаа хөдөлж шинжилж маш ихээр яж байгаа ч. Тэгэхээр ерөөхдөө боловсралаас эхлээд энэ мессежүүдийг маш хүчтэй одоо боловсролын хөтөлбөрт нь оруулж эхэлж ингэж явж байна. А тэгээд ингэж хийхдээ илүү сурагч төвтэй, teachless те сурагч төвтэй бол заахаасаа илүү тэр сурагчийг суралцахад нь дэмжлэгдлэг болох тийм үүрэгээр л та болж эхэлж байгаа юм шиг хандлагад ажиллагдсан. Тэгээ бас боловсролын салбарын сайд сууж байгаагийнх те бас боловсролын чиглэлээр ажиллаж байгаа энэ мундаг экспертүүдийн нэн сууж байгаа зөв Сингапур улсын одоо энэ салбарын талаар товчхон бас одоо хуваалцахад дотоодын нийт бүтээгдэхүүний за ойролцоогоор нэг 2.5 орчим хувийг боловсролын салбарт зарцуулдаг. А энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулахад айгүй бага тав. Манай улсын хажууд бол бага ч юм шиг харагдаж байгаа хэрнээ. Яг нэг абсолют дүнгээр нь ингээд аваад үзэнгүүт манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй бараг ойролцоо шахах уу. Ийм зардлыг боловсролын салбарт гаргаж байгаа байхгүй юу? А Сингапур улсын яг контекстийг авч үзэх юм бол Монгол улстай төстэй зүйлс одоо шинж чанарууд маш их байдаг. Жишээ нь 5 орчим сая одоо иргэн тэр арал дээр амьдарч байна. Түүний дотор 3.5 орчим сая нь Сингапур улсын иргэн хүмүүс байдаг. За тэгээд дээрэс нь маш том одоо их гүрнүүдийн дунд бас ингэж
700 км квадрат газар нутаг дээр ямар ч баялаг, байгалийн баялаггүй юм хөцөлтэй одоо оршин тогтнож байгаа улсын хувьд бол миний төрөөсөн те Сингапур улсын иргэн бол Сингапур улсын баялаг, Сингапур улсын иргэний хуримтлал бол Сингапур улсын үндэсний баялаг болчиход байгаа юм юм уу даа. Тэгэхээр боловсролын салбартаа маш их хөрөнгө оруулалтыг хийдэг. Хөрөнгө оруулалтыг хийхдээ зөвхөн одоо засгийн газар төгөөс биш, хувийн хөвшилтэйгээ маш ойрхон хамтарч ажиллаж, хамтарсан санхүүжилтийн схемүүдийг ч гэсэн боловсруулж ингэж ажиллаж ирсэн юм байна гэдгийг бол өнгөрсөн хугацаанд анзаарч ирлээ гэжтэй. Тэгээд бас нэмээд хэлэхэд бол нөгөө боловсрол болон хүний хөгжил энэ чиглэлээр бас залуучуудын Монгол гэсэн залуучуудын оролцох оролцоо одоо идэвх санаачлал маш их байж байна те. Бидний хувьд ч гэсэн хэд найзуудаараа нийлээд Сингапур улсын үндэснийх сургуулиас санхүүжилт аваад Монгол улсаас сургууль дотор хүүхдүүд дэндүү аквариум орчинд ингээд өсөж ерөөс тарниж бий болоод байна. А тэр нь бас эргээд нөгөө хөдөлмөрийн зах зээл дээрх ур чадварын нөгөө ерөөсө тэнцвэртэй биш байдалд бас нөлөөлөд байгаа юм. Тэгэхээр сургуулиас гадуурх тэр өсч өгч орчин болон магадгүй мэрэгжлийг таних тэр хөтөлбөрүүдийг дунд сургуулиас эхлээд явуулахад бид нар яаж хувийн нэмрээ оруулах вэ гэдээ залуучууд нийлцсэн ингээд хэрэгжүүлэлт явж байгаа equity lab. Тэрнээс гадна нөгөө багш нарын бас хүртээмжтэй байдал дээр асуу байна гэж бид нар түрүү хэлцлээд. Тэрнээр бас залуучууд энэ дээр Teach for Mongolia гэдэг их гоё санаачилгыгтэй багш нарын хөрвөх хөтөлбөрийг ашиглаад бид нар тэгвэл багш мэрэгжлтэй ч гэсэн улс орныхоо хөгжил, хөгжлийн тэнцвэртэй байдал, боловсролын хүртээмжтэй байдал одоо хувийн нэмрээ оруулъя. А түүнээс өөртөө бас өгөөж хүртэж авъя гэсэн ийм залуучуудыг уриалаад орон нутагт гоё багш нарыг ингээ бэлдээд ингээ явж байгаа. Тэгэхээр одоо энэ бүх туршлагаас ингээд харахад бас 10 жилийн хүүхдүүд өнөөдөр бас бид нар ганцхан сурдаг, мэдлэгийг авдаг, хөрөнгө оруулалтыг авдаг хүмүүс биш. Бид нар бас энэ нийгмийн productive буюу тий одоо ямар нэгэн одоо үр нөлөө бий болгодог бас ийм одоо залуучууд байна шүү гэдгээс бидэрт манай equity labor дамжуулж үргэж байгаа байхгүй юу гэхэлэр доктортой хөгжлийн зорилт гэдэг ингээд яриад байдаг. А энэ манай улс ингээд тодорхой хэмжээний commitment тий одоо амлалтууд юмнуудыг зорилтуудыг тавьсан байдаг. А тэгтэл энэ нь ингээд нэг төр засаг л авч явах хэрэгтэй, том том компаниуд л авч явах хэрэгтэй гэсэн одоо зорилтууд юм шиг мөртлөө. Өнөөдөр энэ доктортой хөгжлийн зорилтыг биелүүлэх бяцхан үйлдэл чинь иргэн бүр ч гэсэн өнөөдөр гудамж талбайгаа цэвэрхэн байлгах, гол орхиог бохирдуулахгүй байх ийм жижиг үйлдэл ч гэсэн ихэлдэг байсан юм байна. Тэгэхээр энэ бас мессежүүдийг 10 жилээсээ бид нар боловсролын хөтөлбөрт аваад явмаар шүү дээ. Доктортой хөгжил ба сайдтаас илүү доктортой хөгжлийн зорилтын талаарх мэдээлэл мэдлэг жишээ нийгмийн ухааны хичээлийн нэг хуудсан дээр байдаг гэж байгаа байхгүй тийм. Тэгэхээр бас бид нар юу гэдэг насан туршаагүй хүүхдүүд гэсэн ч гэсэндээ магадгүй сайн дурын ажилд илүү ураалаад тэдрэгээ бас хүрээлэн борчин нийгмийн сайн сайхны төлөө оролцоог нь хангах ажлыг 10 жилээс нэлээд хийвэл бас айгүй гоё хүүхдүүд ч гэсэн идэвхтэй оролцох юм байна гэдэг одоо туршилтууд өнгөрсөн жил гарны хугацаанд 1000 гаруй сурагч дунд хийгээд үзлээ гэж. Өнгөрсөн хугацаанд социал демократ энэ Нордикийн орнуудад ямар нууц байна вэ гэдээ ингээд судлаад үзэхэд нийлүү гарч боловсрол нь одоо бүх түвшинд нийгмийн ямар ч бүлэгт одоо хүрдэг юм байна. Үүний тулд төрийн өмчийнхөө ихтэй сургуулиудыг дүн төлбөргүй болгосон юм байна. Тэгээд тэр нь хөдөлмөрийн зах зээл дээр захиалга өгдөг. Тэгээд тухайн код тогтоодог түүнд нь төр одоо нийлүүлэлтэй хийдэг. А ингээд ийм зарчмаар өгдсөн юм байна. Нэг хоёрт бол ерөөсөл энэ мэрэгжлийн холбоо үйлдвэрчний хэмжээрээ дамжуулж гол бодлого явуулдаг. Тэгжиж төр өөрөө бүтээмжтэй цомхон чадварлаг болно. За бид одоо мэрэгжлийн холбооны хуулийг их урал дээр анхны хэлцүүлгийг хүлээгээд байж байна. Тэр одоо ч боловсролын салбарт. Тэгээ багшийн хөгжлийн төв ямар боловсролын хүрээлэн шидэг юм уу те? Боловсролын зээлийн санж гэдэг юм уу? Бусад яамдууд төр гэсэн олон хөгжлийн төвүүд те байдаг. Энийг бид нэр аутсорсинг маягаар мэрэгжлийн холбоод нь буюу төрийн заримжиг төрийн бүсэрэг үүсгэтгүүлнэ гэдэг зарчмаар хэрэгжүүлж буюу мэрэгжлийн холбоог нь тодорхой болгоод өгчвөл заавал энэ төр гэдэг төр бодлого байрал шилжүүлж энэ бол энэ социал демократ орд орнууд чинь ингэж ийж тэр холбоогоор дамжуулж ийж нөгөө төрийн бодлогот бусад одоо гадаад одоо төгссөн залуучуудыг оруулдаг. Гэхдээ одоо сая зээлийн сангийн одоо шугамар гадаад явсан залуучуудыг оруулла. Төрд ажил яамд мэлтэн бол гэхээр нөгөө төрийн албаны хуулийн босхой дийлэхгүй.
Тэгээд тэр Дэлхийн банкнд ажиллаж ирсэнээс нь залуу хуржээд Монголд яамны мэрэгчлийг суухгүй гэж. Гэтэл авъя. Тэнд сайн эксперт байна гэхэд төрийн албаны хуулийн давтгүй. Тэгээд бид нар мэрэг гэдэг юм юу гэж ойлгосон бэ? Нүуний жил өнгөрөөснийг л ойлгосон. Тэ? Тэгэхээр төр цомхон болыг юм бол яг эдний жишээний дагуу үйлдвэрчний хэвлэл мэрэгчлийн холбоодоор дамжуулаад ажил үүргээ гүйцэтгүүлчих юм бол заавал тэр хүн төр дөрөх шаардлагагүй гэдэг ийм эрсчлөлөг бол бас олгомоор байгаа юм л та. Тэгээ одоо яг юу юм энэ ярианыудын одоо ингээд багцлаад таа бүхэн яриг сонсоход бол энэ өндөр хөгжиж байгаа орнууд боловсролыг тэгш боломжийг л олгож ээ иргэдтэй бүлэг ялгуурлаагүй л олгосон бай. Тэ тэгжиж ажлын байр шийдэжээ. Тэгжиж одоо салбар болгонд мэрэгжилтэй хангалттай бүрджээ. Тэгээ үүний нууц нь юунд байсан бэ гэхээр эргэл харахад нэг төрийн өмчийн сургуулиудаа тэгээ ЕБС шиг л үн төлбөргөө болгоод тодорхой ковддаг. Тэгэл хамгийн сайн хамгийн шилдэгүүд нь л тэр төрийнхөө сургуульд ордог. А бусад тэр одоо хувийн тэ одоо Америк сургууль өнө Бридж сургууль байноу тэд нар бол зах зээлийнхаа журмаар шаардлагатай төлбөрөөрөө сурдаг. Үгүй бол ЕБС нь ч ихтэй дэнд үнэгүй. Ийм л тогтолцоор явж ижил энэ дэгш боломж бас бий болд юм бол гэж эдгээрээс хараад байгаа юм. Тэгээ энэ хамгийн сайд бид хоёр чинь социал демократ бодлого тав намын одоо гишүүд улс төрийн алба хаагчдын хувьд одоо ер нь яах вэ гэж асуух гээд байгаа. Социал демократ үзэл гэдэг нь хин нэгэн дунаас толгох бах утгахгүй л тийм. Утгахгүй. Тэр зөв өнөөдрийн залуучууд манай одоо эн чинь ямар генерашн үлээ? Z генерашн, тэгээд Y генерашн, Alpha генерашн гэдэг ингээд өнөөдрийн бидний нөгөө генерашн гэх хэрэг төрөд тааш тий. Тэгээ нэг ийм үе хоорондын нэг ийм ялгаануудаас үнэхээр их гарч ирсэн байгаад байна. Тэгээ тэр тэрийг бид нэг зөв ялгаж салгаж орж яах вэ? Тэгээ тэр нь бол энэ бидний үндсэн хуулиараа тунгагсан 18 эрх байгаа шүү дээ тий. Тэгээд энэ ер нь сурч боловсрох эрх бол би хүн төрхтэй ажиллах юм төрлөх эрх байхгүй. Хүн ихээ хэвлэгээс төрлөө. Тэгэл тэрнтэй адилхан суур одоо ирэх гэж ярьдаг. Тэгэл сурч боловсрох эрхийг бид нэр одоо баталгаажуул. Хүн бүхэнд тэгш амьдрах нь чухал биш. Хүн бүхэнд тэгш амьдрах боломжийг тэгш олох л нэг ийм л зорилтыг хийж чадах юм бол бид нэг ийм ад жаргалын индекс өндөртэй аль улсууд вэ гэхээр нөгөө боловсролын тогтолцоо нь өндөр хөгжилтэй улсууд л байгаа ч тийм ээ. Өнөөдөр нэг хүнд ногдчих дотоодын нийт бүтээгдэхүүнээр ямар улс тэр үйлж байна? Ямар улс хамгийн ихдээ инноваци бүтээж байна? Тэгмээ ямар улс өнөөдөр одоо авилахгүй байна. Тэ мэ зэрэг авилахтай, тэг авилахтай байна гэх юм бол эргэл нөгөө боловсролынхын тогтолцоог хийж чадсан энэ улс орнууд байна гэж. Сая тэмхэ санаж байгаах нөгөө ерөнхий сайдын ажилласаа Сингапурд гэж бид нар айчсан. Тэгээд Сингапурчууд бол доктор ч юм уу, эсвэл сүмжилтэй ч юм хандаж нэг үг хэлсэн л дээ. Тэгээд та нар одоо ирээлэхийн, судлаалахын нэг юм хийж одоо болдгоо юм гэж. Монгол улсын засгийн газар сүүлийн 10 хэдэн жилд 1500 одоо төрийн албаа гэсэн нар Сингапур туршлага судлахаар ирлээ. 1500 бид нар 1500 долоод нь уснаа 1500 10 нь уснаа. Ийм маягаар одоо мэдхгүй одоо Норвег юу Финландлуу тэр багшийн Финландийн хэд удаа очсон. Манай орос мобисийн бүргэн үндсэндээ бүгд яваад байгаа. Бүгд одоо ингэ явсан. Тэмчлэнгээр ингээд очоод байдаг Норвегийн баялагын сангийнхан бас тэгж хэлсэн гэсэн шүү дээ. Сүүл манай ерөнхийлөг очихыг очоод та одоо Монголын дөрөвдөх ерөнхийлөгч гэсэн дээд одоо хүртэл нөгөө баялын сангийн хийгээгүй байна. Эдгээр адилхнаар ингээд судлаад яваад байдаг. Одоо бид нар бас нэг одоо ярих биш ингээд нэг хийх. Одоо ингээд цаг болцоо. Тэгээ шийдэл гарах ингээд гарах цаг болцоо. Энийг угнаас гээд энэ залуучууд маань өөрөө ингээд нийгмийг хөдөлтөг төрдөг одоо болж шүү дээ. Энэ хаврын одоо тэр нэг залуучуудын илэрхийлэл үзэл бодлын илэрхийлэл гэхэд ямар нэгэн улс төрийн хатгаасгүйгээр тэгээд ингээд ийм илэрхийлж шүү дээ. Ажлаа хийцгээл гэж шүү дээ. Тэгсэн мэт бид нэрийг одоо ажилтаа хийцгээе гэсэн тийм учраас одоо бид нар нэг жайхан энэ Y подкаст маань Y гэдэг асуугаад байх шүү дээ. Одоо тэгээд хурдхан шиг л хийгээд нэг үр дүн гаргах л нэг ийм одоо подкаст байгаасаа л гэж одоо бодож шүү дээ. Манай Маргич ч бол подкастыг яаж хүн төрөгдгөө гэхээр бол одоо тийм дээ. Хөстө хөрөмтөс учраас бол энэ подкаст ч гэсэн одоо ингээд нэг юм хөгжлийн гарц шийдлүүд хайх биш ярьдаг хэрэгжүүлдэг ийм подкаст бас тийм ч учраас өнөөдөр ингээд нэг шийдвэр гаргах зүйлийг яг одоо урьж оролцуулсан юм үр дүнтэй одоо подкаст хөгжлийн подкаст одоо байгаасаа л гэж таныг одоо байгаа дээр одоо манай зэрэг салбарынхан одоо бүгдээрээ л одоо нүндэр хөгжилтэй орон төгссөн
одоо үе үеийнхний төлөөлөл тий таны бас хэлснээ бас энэ үе үеийн төлөөлөл байна. Салбар салбарын тэр дундаа одоо боловсролын салбарт ажил амьдралаа зориулсан хүмүүс бас энэ цуглсан. Тэгэхээр ер нь бол одоо бас сайдыг байгаа дээр бол бас тодорхой шийдлээ бас хэлмээр санагдчих байгаа хол гэж би бодож байгаа. Тэгэхээр нөгөө хэрэгжүүлэх хүн нь та тий ярих бид аа би бол мэдээж энд одоо ингэ шийдэл гарчвал их хурл дээр бол тий одоо байнгын орон дарганы хуваар их хурлын гишүүний хуваар бас энэ социал демократ залуучуудыг тэргүүлж ажиллаж байгаагийн хуваар өөрийн зүгээсэл хичээж ажиллана. А тэгэхээр миний хувьд бол ер нь бол дундаж давхаргад дэмжих бодлогоо одоо нэмэгдүүлэх нь зайлшгүй юм байна. За ер нь бол одоо бид нар бүх нийтийн төлөө сайн сайхны төлөө ажиллахын тулд энэ боловсролын чинь эрүүл мэндийн бүх асуудал дээр бол тэгш боломжийг бий болгоход тэрэнд одоо хөрөнгөч ийнэ. Яс үндэс тэ харгалзахгүйгээр үндсэн хуулийнхаа энэ гол концепцийг хэрэгжүүлж ажиллая. Бүх салбарыг өргөжлүүлэхэд боловсролын салбар бол суурна. Тэгэхээр үүний тулд одоо ялангуяа одоо би одоо багш хуулийн санаачлагчийн хуваар дээрэс нь одоо шилэгма багш байна. Энэ үнэхээр энэ хэрэгцээтэй байгаа багш нараа төр санхүүжүүлье. Ядаж одоо энэ одоо төрөн батнарымд л бас хэлж байна тэ одоо энэ салбарт хэрэгцээтэй байгаа мэдрэлүүд өнөөдөр билдэе. Одоо би ч бай цахим бодлогын байнгын орон дарганы хуваар та бас энэ салбарыг одоо ахалж байгаа сайдын хуваар тэ энэ харилцаа холбоо мэдээлэл технологийн салбарт бол үнэхээр одоо хүн хүч хэрэгтэй байна. Төрд ажиллах хүн олохгүй байна тэ. Тэгэхээр ийм одоо нано технологи одоо ганцаа багш мэдж байна. Одоо манай ганцаа багш бол 12 оноос хойш инновацийн хуулийн ажлын хэсэгт ажиллаад одоо үнэхээр одоо ганц тайжин ганцаардахгүй гэдэг шиг энэ инновацийг хөгжүүлэхэд бол инновацийн үйл ажиллагаа юм шиг зөвхөн л хүн зүтгэлээ шүү дээ. Тэр энэ нано технологийн чиглэлээр та одоо хувийн их сургуульд цай захирлаар хүртэл ажиллаад оюутан хэсүүлгээр хэлчихгүй байгаа ч. Тэгэхээр яагаад үнэхээр эн чинь ерөөсөө бүгд тулч бүгд эдийн засгч болчиход шүү дээ. Тэгэхээр энэ төр хүснүүсээгөө ийм асуудлаар оролцоод ирээдүйд хэн хэрэгцээтэй бүгд бодлого зах зээл гаргадаг. Тэнд нь ковид тогтоодог зарим мэрэгчлэлтнэр үнэхээр яши өндөр оноо авсан хүмүүсийг багш болгомоор байна. Тэ одоо нано технологиор сурмаар инженери болгомоор байна. Манад хэрэгцээтэй ямар мэрэгчлэлтэн байна гэдэг дээр сайд одоо яг энэ хөдөлмөрийн зах зээлэр 4 жилийн дараа хин хэрэгтэй вэ? Тоогоог нь гаргуулад энд нь боловсруулалтын салбарт нийлүүлдэг тэ код тогтоо төр санхүүжүүлдэг юм уу? Явах гэж хичээгээ гэж би бол одоо хүсэж байна. А Германд бол нэг сайн давуудал байд юм бэлээ. Имсүүд бол их зөвхөн том компанид иргэд байх. Яг л имсүүдийг төгссөн хүн компанид ажилладаг. Тэгэхээр одоо Монголын томоохон аж ахуйн нэгжүүд имсүүдийг байгуулах эрх яв. Жишээ нь одоо MCS компани гэдэг юм уу, хувилгаа компани гэдэг юм уу, дэрэгтэй имсүүдтэй. Тэгээд бэлтгэдэг, ажлын байрандаа дадлага хийдэг, төгсөөд ганцхан шаардлага хүлээнэ. Төгссөний дараа сургууль одоо тэр имсүүдийг төгссөн бол шууд компани ажилд авах. Тийм л үргэлж. Тэгэхээр ахтаа хүртэл зөв шалгуулж авдаг. Тэгэхээр ийм зоро явуулахад анхаарч өгөөч ээ. Тэгээ багш нарыгаа сайн дэмжээч ээ гэж тий. Одоо бас хэлмээр байна. Тэгээ одоо мэдээж та бүхэн бас өөрсдийнхөө тий одоо шийдлийг бас хэлээсэй гэж үсэн тий. Та энэ дээр сайд бас ярилаа л да. Альба Сэж генерашны асуудал бас ингээл яригдчихэв. Гэтэл өнөөдөр одоо багшлах боловсруулсан хүчин өнөөдрийн багш нар яг энэ альба зэч генерашн шигний хэрэгцээг хангах чадж байгаа юу? А энэ багш нарын маань мэдлэг одоо дэвшлүүлэх асуудал яригтаад эхэлж байгаа хгүй. Гадаадад бид нар бакалаврыг бэлдэх биш те агшин шатнд магистр докторуудыг бэлдээ. А тэр дундаа багш нараа чадварчлах талаар яг энийг одоо шатраатаа ингээд бид нар авч хэрэгжүүлье. Энэ бас нэг ингээд шийдэл бас биш үү гэ те. Тэгээ сая бас учрал гүшүү ярьж гэн одоо бид нар бол төрийн их сургуулиудаа яагаад төлбөргүй болгож болохгүй гэж энэ бас нөхдөл та бас шийдэл байж болно. А тэгвэл төрийн сургуулиуд маань хамгийн оюунлаг одоо чадвартай энэ оюутнууд маань гарч ирнэ. Тэгснээр бол Монгол улсын хөгжилд энийг хөгжсөн одоо хүнийг бий болгох юм боломж байна гэд. Тэгээ бид нар бас одоо энэ дээр нэгтэй норт орнуудын талаар ярьж байгаагийн хувьд бол а одоо энэ орнуудад бас ингээд сайн жишээнүүд байгаад байна л да. Тэнт бол дунд сургуулиуд болохоор бүгдээрээ улсын а хувийн дунд сургуулиуд байгуулж болно. Тэгвэл тэр нь заавал төлбөргүй байх хэрэгтэй. А тэр хувийн сургуулийг улсаас бүх одоо
одоо хувьсах зарлт одоо урсгал зарлт юу гэдэг нь бүгдийн тэндээс ингээ хангаад өгч байна. Тэгэхээр бол яг үхээр манад одоо заавал нэг ашигын төлөө олон хувийн сургуулиуд байгуулагдаад байгаа. Энэ бол одоо нөгөө хөтэмжгүй байдлын төхөөд байгаа энэ асуудал маань яг энэ дээр шийдэх боломжтой. Тэгээд тэр дунд сургууль сурж байгаа хүүхдүүдийн а одоо нэг дэвтэр ном одоо бүх зүйлийг бол улсаас ингээ хангаад өгч чинь энд бол яг хөр нөгөө амжиргааны одоо төвшин одоо баталгаажч төвшнээс доогуур айлын хүүхдүүдэд бас энэ нас дэмжлэг болж гэн эцгийгт нас дэмжлэг болж гэн гэдэг ч юм уу ингээд одоо яг өөрийнхөө бүх сургууль ижлэхэн чанартай бүх сургууль төлбөргүй бүх багш нар ижлэхэн чадвартай учраас заавал хол одоо ярамгийн хүүхд одоо Улаанбаатар хотын хин нэгэн хувийн сургууль дээр очиж ингээд суралцах шаардлага байхгүйгээр 2 км дотроо суралцах. А 2 км-с дээш суралцсан нөхцөлд сургуулийн автобусаар үн төлбөр үйлчлэх ч юм уу. Иймэрхүү яг манад өнөөдөр бас төсөв энэ асуулаа ингээд харж байгаа. Шийдэл хийх ийм одоо бас ингээд боломжууд нь бас ингээд байгаад байдаг. А тэнд сайдын бас яриад байгаа бас нэг сүүлийн үед яриад байгаа бас нэг гол асуулт нь юу гэхээр манайх хүүхдгийг одоо мод гэд үзвэл маш их хэмжээний мөчрнүүд маш их хичээлээр ингээд дарддаг. Нөгөө хүүхд чинь нөгөө тэр нөгөө үндсэн даач чадахгүй байгаа хгүй. Яг ингээд л бүр тэгээд одоо бүтэлтчээр сэтгэнэ гэдэг одоо зүйл гарцсан. Тэнгүүтээ багш нар яадаг вөхөр маш их хэмжээний гэрийн даалгавар өгдөг нөгөө хүүхд. Нөгөө хүүхд чинь гэрийн даалгаврыг хийсээр хагаад өөрийгөө хөгжүүлэх одоо илүү одоо өөрийгөө боловсруулах юм цаг цав байдгүй. Одоо бид нар залуу хүүхнийг уншихгүй байна л гэж хүмжлээд байгаа хгүй. Гэвч тэр хүүхдэд ном унших цаг хугацаа бид нар өгс юм уу гэдэг энэ асуудыг бид нар бас ингэ бодмоор байгаа. Бид нар энэ олон хичээлүүдийг интеграцлах ямар боломжууд байна? Одоо залуучууд ярьж байгаа шүү дээ. X, Y-ч яг амьдрал дээр хэзээ хэрэг болох юм бэ гэдэг ч юм уу. Тэгэхээр бид бүгдээрээ математикч бэлдэх юм, бид бүгдээрээ физикч бэлдэх юм уу? Нөгөө бидний одоо туршлах суулгаад байгаа Нортгийн орнууд чинь тухайн хүүхэд яг ямар одоо хичээлийг сурах хүсэлтэй байна? Энэ болгоно нөгөө чөлөөтэй ингээд байж байгаа гэдэг ч юм уу. За тэгээд биднэрт бол анги үлэрнэ гэдэг бол маш их ичгэвтер асуудал ш. А гэтэл бол тэнд болохоор би одоо сулах зүйлээ судалж чадаагүй байна гэдэг дандаа л нөгөө self evaluation яваад байгаа байхгүй юу? Судалж чадаагүй байна гэдэг одоо анги ухарч яадаг ч юм уу. Иймэрхүү зүйлээ. Энэ чинь ерөөсөө хүний хөгжил, Монгол хүн одоо дэлхийн Монгол иргэн гэдэг ч юм уу энэ асуудалтай л ингээд шууд ингээд холбогдоод байгаа. Тэгэхээр бид нар бол бас заавал нэг ингээд гадны юм ярихаар, энэ гадны юм ярьлаа гэдэг ч юм уу энийг Монгол нутгшуулах, хэрэгжүүлэх юм маш олон сайн жишээнүүд байна. Энийг сайхан шийдэл болгоод ингээд цааш тавиул Монгол улсын боловсролын салбар хөгжих боломжтой. Тэ. Одоо Финландийн ихтэй ерөнхий боловсролын сургуультай нэг багш дунджаар бол 6 хичээлээр одоо ингээд зааж байна гэж байна л дээ. Тэгэхээр энэний цаана юу хэлж ийм нөхөр энэ хичээл хоорондын интеграцийг аягүй маш сайн хийж чадж байгаа нэгдүгээрт нь харагдаж байгаа тийм. Хоёр дахь зүйл нь бол одоо манай улсч байгаа энэ Кембрижийн хөтөлбөртэй сургуулиудын сурах бичгүүд бол зөвхөн одоо science гэл нэг юм нэгэн сурах бичиг байна. Тэр доктор хийм байна, физик байна, биологи байна тийм. Тэгэхээр нөгөө шинжлэх ухааны хичээлүүдийн хоорондын интеграцуудыг бид нар маш сайн хийж өгөх юм бол дараагийн нөгөө судлаач нар авьяастай хүүхдүүдийг гаргаж ирэхэд бол маш том төлөвлөгс болох ийм асуудал бол байдаг. Мөн түүнчлэн ингээд төсвийнхаа бид нар бүтцийг аваад үзэхэд тэр 400 тэрбум төгрөгийн ерөөсө 70-80% зөвхөн цалингийн зардал болж байна. Тэгэхээр бид нар өөрөө нөгөө цаана нөгөө судалгаа хийх, нөгөө оюуны шин мэдлэг бүтээх энэ хэсгээ бол огт орхо зөвхөн одоо мэдлэгийг одоо тэгээ бүтээхээс илүүтэйгээр мэдлэгийг түгээх дээр анхаарч байна. Саяхан харин бол захирал 400 тэрбум төгрөг гэж яриад байж тээ. Энэ 400 төгрөг, энэ 400 тэрбум чинь төсөв биш байхгүй юу? Энэ 400 тэрбум чинь 150 мянган оюутан арилжааны банкудаас зээл авч байгаа. Цалингийн ээж авихаа, ээж аав нь сургалтын төлбөрт зориулж хүүхдээ сургалтын цалингийн зээл авч байна, тэтгэврийн зээл авч байна, малчны зээл авч байна тийм. Жил бүхэн арилжааны банкнаас 400 тэрбум төгрөгийн зээл ихтэй сургуулиудын одоо 88 ихтэй сургуулиуд л очиж сургалтын төлбөр хэлбэр очиж байгаа байхгүй юу? Тэгээд 4 жил сураад 15-20 сая төгрөгийн зээл аваад 4 жил сураад тэгээд ажиллах болчихж байгаа. А тэгээд олон улсын байгууллагын судалгаа ба шүү. Танаа энэ Монголын дээд боловсролч ерөөс энэ улс орных уг нь улс орны дээд боловсролцоо өөрийнхөө хөгжлийн асуудлыг шийддэг. А гэтэл танаа дээд боловсролын төгтцөө чинь улс орныхаа ядуурл ажилгүйдлийг өөгшүүлдэг. Тэ өдөөдөг ийм төгтцөө болсон юм шүү. Хүмүүс бүр улам ядуур болдог, улам ажилгүй болгодог. Ийм төгтцөө л шийдсэн байх гэж. Бид нар ерөөсөө сул талчин шүү. Тэр одоо бид нарын нөгөө эргэж одоо нөгөө энэ дээд боловсрол мэрэгжлийн боловсролын тогтолцоог бид нар түрүү манай темп ярьсан нөгөө нэг хүн заавалчгүй өнөөдөр ингээд юм 4 жил яс сураад төгсөх алуугүй байхгүй тийм ээ нэг жил одоо гэп ёг л авдаг үстэ тэрнтэй адилхан нар ингээд ерөөсөө
ерөнхий боловсролын сургуульд сахууд одоо ерөнхий боловсролын ах сургуулийн зарим кредитүүдэд тооцоод шууд нэг хоёр дугаар курсд орж байгаа шүү дээ. Ийм тохиолдол тийм. Тэгээ мэрэгжлийн боловсролын коллеж эмсүүд төгссөн хүмүүс заавчгүй дахиад их сургууль дээр 4 жил сурах хаалгагүй тийм ээ 1.8 жил 2 жил тэгтээ тэргүй тэнд 3 жил сурч байгаа байхгүй. Тэгэхээр ингээд өөрөө энэ манай энэ ах сургуулийн тогтолцоо мэрэгжлийн боловсролын тогтолцоо дэд боловсролын тогтолцоо бол насан туршдаа суралцдаг хүн өөрийнхөө өөрт хэрэгцээтэй байгаа мэдлэг чадвараа одоо сураад тэрийгэ баталгаажуулаад явдаг нэг ийм уян хатан ер нь энэ боловсролын тогтолцоо ч өөр их уян хатан болж байгаа юм байна. Тэгэхээр энэ уян хатан тогтолцоог л одоо хийх бид нар чинь хуулийнхаа төслийг өргөн барьцаа очрол гэж байна тий. Одоо тэгээд би ярихаасаа илүү би их баг ярьж их хий гэж бодож байгаа. Тэгээд их хурл дээр өргөн барьцсан байж байгаа энэ боловсролын багц хуулиуд буюу одоо насан туршийн тогтолцоон дээр суурилсан Монгол улсын энэ боловсролын тогтолцоо бүтнээр нь одоо өргөн барьсан одоо юунаас нэг хит их зөрүүлэхгүй шиг тийм ээ тэгээд ингээд хит их популист биш тийм ээ хит их зах зээлийн эсрэг биш одоо ингээд нэг ийм Монгол улсын хөгжил дэвшил хэрэгцээ тулгуур нь болсон нөгөө улсын хөгжил нь хүнээсээ хүний хөгжил нь боловсруулаасаа гэдэг энэ тогтолцоог л одоо бий болох эрх зүйн бичиг баримт буюу одоо энэ боловсролын реформын хуулийг энэ намраас хэтрүүлэхгүйгээр одоо баталж өгөрөө л гэж боловсролын хуулийн төвлөл баримтлалыг бол ер нь одоо бид бас танилцаад хэлцээ хэлж яхад бол дэмжиж байгаа. А гол нь одоо ажлын хэсэг дээр тий одоо сайн ярилцах хэлцэх зүйл болохоос биш үзэл баримтлалын хувьд алдагдчихвал энэ чинь таны барьсан хууль биш болчихгүй гэдэг дээр бол мэдээж одоо олон хүн санаа зовж байгаа хин салбарт ажиллаж байгаа хүмүүс тий анх их хүмүүс сайдын маань ярьсан засгийн газараас барьсан хууль биш болчихгүй дээ гэдэг дээр их хурлын гишүүч ороод ингээл нөгөө бүгдийг мэддэг олон хүн байдаг учраас нөгөө гэж янз бүрээр өөрчлөлтөг тий ингээд сүүлдээ нөгөө хууль нь хууль биш болчихгүй сая одоо шилгэм авахш бас ярьж ийн ер нь бол энэ англид бол нөгөө ерөөсөө энэ хувийн сургуулиуд advanced diploma төвшингийн сургуулиудыг л эрхийн өгч тэгэл сүүлийн нэг жил нь улсынхаа ихтэй сургуулиудаас дигрийгээ хийдэг. Тэгэл нэгс хөтөлбөр өрөөл барьж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөл янз бүрийн ийм зүг хэлбэрүүд барь. Заавал хүн дээд боловсрол эзэмш шаардлагатай юм. Тэгэхээр тэр эмсүүдтэй ордог. Тогтцоор явуулахгүй бол одоо ч зарим одоо заруу нарыг харахад чинь үнэхээр л одоо тий дээд сургууль төгссөн хүний зөвчөр ажилд авна гэдэг зар яваад байна гэдэг чинь бас энэ чинь мэдрэлтэй байна шүү дээ. Тийм учраас төр өөрө шаардлагатай мэрэгжлүүдээ аваад үгүй бол эмсүүд рүү ороод тий шаардлагатай бол одоо тэр богино хугацааны сургалтанд амрагдад. Өнөөдөр дэлхийн бүх компани school based биш school based skill based болъё гэл зориг нь дипломд мөнгө төлөхөө болсон шүү дээ тий. Авиас ур чадвар хангалттай болсон. Талан авиас ур чадвар ганц огш. Гадаадад одоо өндөр төвшний судалгаа хийж байгаа маш мундаг залуучууд байж байгаа юм л да. За би 3 хоёрын жишээ хэлэхэд одоо дайны бид нэр ихэрдэн дайны техникийн их сургуульд одоо Батулаг гэж залуу байгаа. Ассистент профессор болсон. Одоо болоод ирэхээр чи бүх одоо тэр сургуулийн нарийн юмнуудыг мэдэж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр Nature гэдэг одоо жинхэнэ охин сэтгүүлд нь бис Nature-д өнгөрсөн хавар нэг өгүүлсэн. А ингэж хэвлүүлсэн тохиолдолд хятадын засгийн газраас 1 сая долларын грант өгдөг. За тэр өгүүллийг тэр хүнийг биш тэр эрдэнэлгээнийхэн бүтээлэг дагаад хэд хэдэн сулгааны шин чиглэлүүд гадаад дотоодоос гарч ирдэг. Тэр энийг одоо урамшуулна дэмжигчдэр их одоо ахтармаар байгаа. Одоо шинжлэхийн сургуульд Ганбаатар гэж залуу одоо 2 natural сэтгэл төр 2 өгүүл хэвлүүлсэн. Одоо нэг нь энерги дээр за грэфтиг сургуульд байгаа мөнгө хоёр гэж одоо 10 онд л явсан залуу л да. Тэгэхээр одоо 9-р эрдэнэлгээний пепер хүчтсэн. Тэр тэднэр дээр одоо тулгуурлсан одоо гадны судалгааг Монголд нутагшуулах дээр анхаарал их зүгээр байгаа. Тэгэхгүй бол нөгөө гадаад төгс зэрсэн бүх залуучууд өөрснийхөө багшаасаа сурсан аргаар лаборатори байгуулах гэж явж чаар. Ерөнхийдөө миний ажиглалтаар ингээд харж байхад бол хувь хөвсгөл гэхгүй бүх ихтэй зургуулын багш оюутнууд гадны юм хийхэд байгаа. Тэгтэл дотоодын судалгаагаас харагдахгүй байгаа. Одоо байгалийн биологийн нөөц зурсан технологиудыг судалгаатаар хөгжүүлчихмөр байгаа. Тэгтэл нөгөө талд хөнгөлчихэд байна гэсэн үг. Тэгэхээр их сургууль аж үйлдвэрийн салбар хоёр бол ингээд хит холдсон харьцаа буюу соёл байхгүй болчихчих гэсэн. Би 1900 би энэ ойлгохоо ятчих гэсэн. За энэ үүний засах нэг арга байна. Одоо яг ингээд бүхэн сайд бол хийж болцоод энэ бол шинжилгээний парк. Паркийг айгүй хөнгөн. Одоо эсвэл манай өр сайт та
багийн хугацаанд хийжүүл одоо IT паркууд бол маш багийн хугацаанд босч юм л доо. За хамгийн хүнд мэдээж одоо технологийн инженерийн паркуудын асуудлууд байж байгаа юм. Тэгээд манайх бол яг хуу судалгаа гэдэг орнд би бас инженер технологи гэх ярьж байгаа их зүгээр гэж бодож байгаа. Тэгээд эцэст нь яг хуу би нэг зүйлийг бас хэлэхэд ерөнхийдөө одоо мэрэгжил үл харгалзаад бүх одоо ихтэй сургуулийн оюутнуудад код буюу програм нөгөө талд англи хэл хоёрыг бол залбын ёсоор одоо шахах сураг баг. Гэвч бид нар энэ дайны хэмжээнд төрн дайны одоо нэг давуу тал нь тэр шүү дээ. А нөгөө талаар бол одоо GDP-ийн өнөөдрийн дэмтэй харахад бол 7.8% байна. А тэгээ энэ зарцуулт тэгээд энэ доторх одоо юу их жижиг гэж бидний бодоод байдаг зөвлөд мэдээж энэ бол засгийн газар яамын их ажил биш энэ одоо топ даун хийж байгаа шүү дээ. Бодлоо буюу хөндлөн менежмент дээр бид нэр айгуусаа анхаарах хэрэгтэй. Тэгээд энэ дээр одоо яг энэ тэмүүлэн шиг гадаад бид нар ажиллаж байгаа дунд түвшинд ажиллаж байгаа одоо яг ингээ промптер ажиллаж байгаа менежерүүдийг бид нар урих хэрэгтэй байгаа. А энэгээр бас хүмүүсийг богино хугацаагаар 1-2 сараар маш ихээр явуулах хэрэгтэй. Тэгээд эрүүл ерөнхийдөө боловсролын тогтолцоо босоод ирэх болов гэж хараад байгаа. Анзрын багши ярьсан саяхан саяны санаа бол яг нөгөө Сингапурт би бүр яг тэр процессор нь явцсан нэг жишээ бас угаалц гэж бодлоо л да. Яасан бэ гэхээр нөгөө innovation 4.0 гэдэг маань яг л таны яриад байгаа шинжлэх ухааны технологийн парк л юм байна л да тий. Тэнгүү тэр нь Тэмүүлэн гэдэг судлаач бага бүртгүүлээ төслийн менежер болоод ингээд бид нараа ESG чиглэлээр AI engine ингээд систем ингээд зохион бүтээгээд эхэлж байгаа. За тэр хувьд ингээд жил 2 жилийн хугацаанд үргэлжлүүлж байгаа ажил. А тэгтэл бидрээс байнга ингээд дээрээ дэжтэй. За үр дүн чи яаж ингэ яаж ингэ хичнээн accuracy чи идэвэр нэмэгч ингээд шахаал явж байна. А үр дүн гараад ирмэгц тэнд юу бэлэн байна вэ гэхэлэр оюуны өмчийг бүртгэдэг нэг чин бүртгэлийг хариуцдаг нэг чин байж байгаа. Тэнгүү Тэмүүлэнгийн баг тийшээ хандаад тэр тусгай хуульч нар тий оюуны өмчийн хуульч нар батент эрхлэх тэр бүх нөхцлүүд яадаг гэдэг юмнуудыг бид нар тайлбарлаад одоо ийм гэрээ хилцлэхийг Сингапурын үндэснийх сургууль эндээс чинь тэтэвэн авчдаг байгаа тий та нарт ийм хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн учраас тэтэвэн авчдаг. А та нар бол роялти гишүүн багийн гишүүн болгон тэд тэтэвээр та нар хоорондоо тэгж тогтцож байгаа л тэрэг аваа. А дээрэс нь бас one of in payment та нар өнөөдөр энэтхэг Малайз гэсэн клиентууд том том хэмжээний орлогыг манай энэ төслөөр оруулаад ирж байгаа учраас тэндээсээ тэтэвэн аваа гэдэг. Баярлаа гэдэг ч аахгүй байх тийм. А тэгэхээр Сингапурын үндэснийх сургууль тэр оюуны өмчтөр өөрсдөө хамт бүртгүүлж байгаа байхгүй. Тэгэхээр тэрэн дээр бол маш урт хугацааны хөрөнгө оруулалтынхаа өгөөжийг авах үүдэн нийчж байгаа. А нөгөө талд нь тэрэнд хүрэх хүртэл Тэмүүлэнгийн баг хаана хандаж юу хийсэн бэ гэхлээр за бид мэдээж бидний систем бүтээгдэхүүндээ бэлэн болох төхөөд эрэнгүүт энэ технологи commercialization гэдэг баг үүдэг. Тэр яадаг вэ гэхлээр тэр нөгөө нэг оюуны өмч чинь яг бизнес болгож өгөхөд нь зориулсан инкубатор баг ингэ ажиллаж байгаа байхгүй. Тэнгүүд мэдээж судалгаа болгон өнөөдөр бизнесийн ашиг хүртээмжтэй нийгмийн одоо үр өгөөж нь шууд ингэж гарч ирэх тийм байдаггүй. А тэгэхэд нөхдүүд бидрийг чиглүүлж байгаа байхгүй. Яаж энийг тэгвэл та нар корпорациудад амдарч ийх, яаж энийг магадгүй төр иргэний нийгмийн байгууллагуудад амдарч ийх гэдэг талд ингэж ажилтны нөхдөдөө. Тэгэхээр ийм экосистем байжээж өнөөдөр урт хугацааны өгөөж, хөрөнгө оруулалт өгөөж гарч ирдэг юм байна гэсэн бас санаа бодогдчихлоо. Яг явсан хүний хувьд бас үрдэн гардаг юм билэ гэж тээ. А нөгөө талаас түрүүний хэлсэн манай хүүхдүүд ерөнхий боловсролын сургуульд хитэх одоо аквариум орчин бэлтгэдэг хөлбөрийн зах зээл мэрэгжил уур чадвар ийм зүйлсээ зал нэлээд алс зайтай хөгжөөд байгаа учраас бас мэрэгжил өнөөдөр хөлбөрийн зах зээлээр уур чадрын дүүцэл тэнцэл бий болох байгаад байгаа. Нэг шалтгаанаа дэж магадгүй магадгүй ахлах ангийн хөтөлбөрөөс ихсүүлээд бид нар зарим нэг кредит цагийг ч юм уу сургуулийн зарим нэг цагийг илүү ажлын байр орчинтой өөрөөр мэрэгчлүүдтэй танилцуулах чиглэлээр бас хөтөлбөрүүд бэлэн болцсон хөтөлбөрүүд байгаад байгаа байхгүй иргэний нийгмийн төлөөллийн хийж байгаа магадгүй тэрийг боловсролын яам дангаараа гэхгүй та нар юу хийж байгаа нь хэтэлээ тэгвэл юу оруулчлах вэ гэдэг дээр бас нэлээд хэлцээд өрнөдөл их үр дүнтэй авах гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр бас салбарын зүгээс бас тийг point хэлмээр байна л да. Тэр одоо боловсролт бидний зарцуулж байгаа хөрөнгө оруулалт жишээлбэл дотоодын бүтээгдэхүүний 5%. За тэгээд манай улсын төсвийн бараг 15% гэдэг чинь бол маш сайн үзүүлж штэ. Ер нь бол олон улсын хөгжиж байгаа хөгжилтэй эдийн засгийн альж улстай баг харьцуулахад үзүүлдэг. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид нар нөгөө эдийн засгийнхаа тий одоо бялууга томруулахгүй бол бид нар хэвэн гой тий одоо реформ яриад төрчин эцэст нь ард нь юу гэдэг вэ гэхээр ерөөсөө санхүүжилт мөнгө.
Тэгэхээр ерөөсө буцаад юутаа уягдах вэ гэхээр яг Монгол улсын хувьд бол буцаалыг уулуурхан салбартай жишээлбэл эдийн засагт хамгийн их доллар оруулж ирж байгаа олон улсад хамгийн өсөлтөх давуу тал үүсгэсэн салбар юу вэ? Уулуурхан. Тэгэхээр уулуурхан за тэр дундаа яг шин сэргэлтийн бодлогын хүрээнд бол яг аж үйлдвэрчлэлийн сэргэлтийн хүрээнд мега цэслүүдэд бид нэр зайлшгүй явуулах хэрэгтэй. Тэгэхээр мега цэслүүд явуулснараа эдийн засаг өөрөө дахиад 2 3 дахин тэлэх тэр боломж нь болно. Эдийн засаг тэлнэ гэдэг чинь төсөв рүү төсөв чинь дахиад 2 3 дахин тэлнэ. Тэгэхээр чинь буцаад боловсрол руу орох хөрөнгө оруулалт маань дахиад 2 3 дахин тэлнэ. Тэгэхээр буцаад эргээд явж явж энэ буцаад эдийн засгаа бид нэр тэлхийн тулд одоо яг ингээл бүгд хоорондоо уялдаж таарчин л та. Тэгэхээр энэ уулуурхаан том мега цэслүүдийг явуулна гэдэг чинь ер нь боловсролын реформыг авчрах нь байна шүү гэдэг одоо яг салбарын үзсээс бас одоо тийч хараад байна л да. Яг ялангуяа залуу хүмүүсийн хувьд одоо Монгол улсын эдийн засаг ерөөсөл тэлэх хэвээр. Тэгэхээр бид нэр одоо яг яг тэгэхээр ингээд нөгөө шууд ингээд одоо бидний учирч байгаа бэрхшээлүүд гэх юм бол яг л мега цэслүүдийг явуулахад ингээд янз бүрийн асуудал толгорч байгаа. Тэгэхээр тэрийгэ бид нэр яг одоо шилбэл яг бодлогын хувьд шин сэргэлтийн бодлогын хүрээнд шийдэд явуулна гэдэг маань буцаад боловсрол эрүүл мэнд хүний хөгжил рүү хөрөнгө оруулалт хийх тэр одоо боломж тэр ялуун нэг өөрөө ингээд томрох стал гэсэн санаа гэлээ. За энэ хамгийн сайдэд олон үүрэг даалгуурч зөвлөмж тэгээ бас манай оролцогч нар маань өглөө. Тэгээ мэдээж одоо шийдэлтэй бас ярилцлага болосоо гэж үзэж байна. Тэгээ эргээд одоо бас манай оролцогч нарын маань за хэлсэн санаануудыг бас та үйл ажиллагаандаа бас удирдлага болгож тэгээ бас санал зөвлөмжийг тусгаж ажилласаа гэж үзэж байна. А бид бол бүхэлдээ ингээ харахаар сая одоо Батнайрамдлын хэлж байгаагаар бол эдийн засгийн өсөлт 17% хүрсэн цаг үед ч хөрөгчөнд байгаа хүнсийн тоо нэмэгдээгүй гэдэг бол үнэхээр нийгмийн баялаг бол тэгш хуваарлагдахгүй байна. Нийгмийн бүлэг болгонд энэ тэгш боломж хүрдэхгүй байна гэдэг энтэй л шууд холбоотой. Тэгэхээр цаашдаа одоо миний хувьд одоо их боддог зүйл юу гэхээр би бол их уралдаан байнг англи хэлээр ярих ёстой. Тэгээ одоо орчин үеийн мэдлэгтэй болох хэрэгтэй. Тэгээ Кембриж гэж хэлээд бас олон хүн шүүмжлүүлээд байгаа чинь юу юм бэ гэхээр хөдөө орон нутагт тэгээ сургуульда багшигаа одоо олгож байгаа мэдлэгийг хангалттай сайн хүлээж авчаад байтал одоо тэгээ Улаанбаатар дээрээд тэр гадаад багшаас англи хэл сонссон тэр бусад одоо тэгээ багш нараас мэдээлэл авсан хүмүүсээс өрсөлдөх чадваргүй хувьд хэцүүлшгүүдийн хүмүүс цаашаа бэлтгэдэг байх юм бол баян ядуугийн ялгаа улам л одоо энэ газар аваад байх юм бол цаашдаа бол залуучууд хооронд өрсөлдөх чадваргүй болох ийм эрсдэл байгаа учраас бид нар боловсролыг тэгш боломжтой болгож ижил Монгол ухаан Монгол толгойг одоо бүрэн ашиглах юм аа. Тийм учраас одоо сая та манай бас одоо оролцогч нар маань хэллээ та одоо энэ судалгаан дээр за ялангуяа энэ инновацийн үйл ажиллагааг дэмжих дээр те энэ зарцуултыг нь бодтоо болгох дээр онцгой анхаарч ажилласаа гэж бол бас бүгдээрээ л хилж байна. Тэгээ нийт одоо засгийн газар төч бараг 71 тэрбум төгрөг судалгаанд одоо ингээд зарж идэг. Гэтэл тэгэл судалгаагаа зарладаг, авч байгаа хэдэн л авдаг. Ихтэй зургуулуудаа бид нар бүрэн захиалгаа ус өгч чаддгүй. Тийм ч учраас бодоо тэр олон жил яригдсан шинжлэх ухааны тэ паркийг байгуулах асуудлыг бас эргэж харж шийдвэрлэх бол зайлшгүй шаардлагатай баг. Бид 12 онд инновацийн хуулиа баталсан. За ингээд сая 19 онд ёс ажлын хэсгийг нахлаад нэмэлт үйлдэл хийсэн. Тэгэл дахиад одоо нэг хуулийн хэрэгжилт. Нөгөө нэг стартапуудыг хөрөнгө бич дээр гаргах босгуудыг багцсан. Одоо хүртэл бас хэрэгжүүлж чадаагүй л бид нар байж. Тэгэхээр энийг одоо хэрэгжүүлмээр байна. За одоо оюуны өмчийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах хуулийг санаачилж батлуулсан. Одоо энэ дээр бол материалын бус баялагийг одоо үнэлдэг тогтолцоо шилжсэн. Барьц банкнд хүртэл барьцаалаа зээл авах боломжийг нь хүртэл олгоцсон. Нэгсэнд бол бид нар бол оюуны өмчийг бүхэлд нь хамгаалаад нөгөө commercial хийх процессыг нь хүртэл олжилц зором байхгүй. Хууль хийснээр бол бид бас сайн байгаа шүү. Тэгээ ер нь бол маш сайн хуулиуд хийсэн. Тэгэхээр энэ оюуны өмчийн маань хуулийг хэрэгжүүлэхэд бас онцгой анхаарч үзэж одоо бас сая тэмүүлэн бас хэлж дээ тэ. Оюуны өмч инновацийн газар бол хамт байх шүү. Тэгжиж бүртгэсэн оюуны өмчийг эргэлтэнд оруулдаг байхгүй бол нэг нь бүртгэгч тэгээд эргэлтэнд ордог. Хэдэн маш их патент байна л гэдэг. Эргэлтэнд орсон зүйл байхгүй байгаа гэж хүмүүс харамсалтай байгааг анхаарах хэрэгтэй юм байна. Тэгээд одоо хамгийн чухал зүйл бол боловсролтой нийгэмд ажилгүйдэл бага байна, ядуурл бага байна, гинтергийн одоо тоо бага байна.
боловсралтай нийгэмд ядуурл баг байна. Тэгэхээр энэ нийгмийн бүтээгчд нь өөрөө хамгийн чухал үүргээр ойлт хүмүүс багш нар тийм. Тэгэхээр багш үл тех тогтолцоогоо эргэж харж цаашдаа ирээдүйд бидний үр хөвгүүдийг одоо сайн нийгэмд амьдруулах багш нарыг маань сайн бэлтгэж өгөхөд онцгой анхаарах. Яг хөө амь бодё гэх юм бол би өөрийнхөө хөвгүүдийг гайгүй сургуульд өгч ингэ болох байхаа гэж жишээ нь одоо зарим хүмүүс боддог юм шиг байна. Гэхдээ таны үр хөвгүүд ч гэсэн бусдаа нэг нийгэмд л бас амьдрах учраас бид бол үнэн санаа тавьж сэтгэл гаргаж ажиллах нь бол бидний бас эрхэм өөр юм байна гэд одоо ингээд нэг төр дүгнэж байгаа. Танд одоо бид нэр эсвэл одоо буулгаад хөргүүлээ дараа нь. Подкастын л очдгийг. Тэгээд бас ажилдаа тусгаж ажилласаа гэж үзэж байна. Тэгээд бүх оролцогч нартай өнөөдрийн подкастэд хүндэтгэл үзүүл цагаа зав гарган одоо хөрөлцөө ирсэн. Маш их баярлалаа. За, за баярлалаа. За баярлалаа.